Sexy. За тий. За намайг ундрах гэдэг ээ. За 2005 онд Германд авах ярьж байсан. Бас л нөгөө хүмүүсийн олонхын жишгээр хүүхд тасрагчаар ирсэн. Тэгээд нэг жил айлтай бачаад оюутан болсон. Компьютер лингвистик гэдэг мэрэгжлийг одоо сонгож аваад Монголд болохоор нөгөө сургуулаа төгсөөгүй ирсэн учраас энд зөвхөн лингвистикийн чиглэлээр сурах боломжтой байсан учраас тэгээд тэр чиглэлээрээ сурахаар болоод хамгийн боломжтой нь компьютер лингвистик юм байна. Арай нөгөө нэг IT-тэй холбоотой гэдэг сонгож өгсөн байна. За тэгээд бас нэлээд удаан сурч агаад 2014 онд төгссөн. Одоо тэгээд яг хөө мэрэгчлэрээ IT чиглэлээр мэрэгжилж байгаа. За баярлалаа. За дараагийн ундрах маань бол би бол 2 ундрах гэдэг нэртэж очиж ирсэн байгаа. За маань. Тэгээд нэг цай хөгийн ундрах гэдэг би бас 2005 онд 2 найзтайгаа хамт ирж ирсэн. Бас яг хүүхд тасагчаар ирээд бид хоёр ч нөө мост нэг ангиж байгаа. Тааша хамт ирж ирсэн. Би болохоор Ханаварт ирээд тэгээд айлдаа 1 жил байсны дараа Ханаваартаас эхний курс юмнуудаа дуусгачаад одоо улс төрөөр Ханаварт сурч байгаа. Тэгээ 2010 онд Мюнхен руу ирээд 2014 онд бүр шал ондоо мэрэгжил сонгоод цэцэрлэгийн багш гэдэг мэрэгжил сонгоод тэгээд тэрүүгээрээ сурч төгсөөд одоо тэгээд Мюнхний улсад ажиллаж байгаа хэсэг байгууллагат ажиллаж байгаа тийм. За баярлалаа. За цэгийн маань болчихлоо. Цэгийнээс одоо хоёр ундрахтайгаа зөвхөн хайлтгүй 2 би 3 чудаа цогөл гэр маань ирцгээжсэн. Тэгээд бас анх бүгээр л хөөх тасрагч ажиллажсэн хэлсэн тэ. Тэгээд цэгийн энэ болохоор орчин би энэ Мюнхенд юуны герман айл судлал одоо нөгөө германистик лингвистик тэгээд герман айлыг гадаад хэлээр сурах юм гэдэг нөгөө Deutsch als Fremdsprache гэдэг мэрэгчлэр сураад тэгээд төгсөөд одоо бас тэр нэгжилт ажиллаж байна. За баярлалаа. За тэгэхээр ингээд 3 жилт маань бол ерөнхийдөө яг лингвистик чиглэлээр бас нөгөө künstliche Intelligence буюу одоо яг хүмүүсийн сонирхлыг татаад байгаа компьютерийн програмтай хослуулсан тий хүний одоо яриа хэлийг яаж одоо Google Translation юм уу тий яг тэрэн дээр бол ажилладаг байх гэж бодож байна. Яг тэгээ тайлбарлахдаа ундрахын хувьд. За нөгөө талаасаа болохоор яг гадаад хүмүүс ирээд германыг яаж сурд ингээд яг энэ чиглэлээр зөвлөж ярьж өгөх ахаатныг оролцогч маань байна. За тэгээд яг эртний үе буюу одоо нөгөө цэцэрлэгийн хүүхдүүд эсвэл одоо юу гэдэг нь хүүхэд ер нь яаж сурах сонирхолтой юм, хүүхдийн чиглэлээр гэдэг ингээд гурван өөр чиглэлээс за энэ гадаад хэлийг ер нь яаж сурах зүгээр ингээд оруулах ярилцлага маань их гоё сонирхолтой болох болов гэж бодож байна. Их гоё сонирхолтой зүйл өгсөн байна. Тэгэхээр хамгийн ихнийс асуулт маань бол ундрахгүй яв юм. За лингвистик. За тэгээд нэг маань бол бас дахиад програмтай орчин үеийн тэр künstliche Intelligenceтэй яг холбоод явчихсан учраас за мэрэгчлээ яагаад хамгийн ихээр сонгосон бэ? Яагаад заавал künstliche Intelligence буюу одоо computer linguistics гэж явж байгаа? Энэ сонирхол нь яг тэр чиглэлээр бэлтэж байгаа хүмүүстүүдэд тарэц зүгээс зөвлөгөө өгөх юм бол юунд дэр хаах вэ? Тэр хүмүүсүүд яг юу сурах хэрэгтэй юм бэ? За энэ мэрэгчлэг бол яг би бол хүсээд өөрөө яг сонгож сураагүй. Монгол мөст одоо бидний ирэх үед тухайн үед чи 2005 онд чинь 12 жилээр сургуулаа төгсч ирэх юм бол энд ихтэй сургуульд орох боломжтой байдаг. Бидний үед чинь 10 жилийн сургалттай байсан учраас ирээд сургуульд орох гэсэн чинь та сургуулаа төгсөөгүй учраас та нөгөө нэг одоо яг сурч ирсэн одоо бид нар чинь бол герман судлалын одоо ангид явж ирсэн учраас тэр чиглэлээр л сурах боломжтой байна. Тэгэхээр ямар нэгэн байдлаар лингвистик буюу одоо хэлний ангиас сонгох боломжтой гэдэг. Тэр дондор болохоор ганцхан компьютер лингвистик гэдэг арай өөр тал руу хослсон тий. Хэл шинжилгээ, компьютер, одоо математик хослсон тийм анги байсан байхгүй. Тэгэхээр за би тэрийг сонгоё гэдээ ороод. За яг одоо яг ажиллаж байгаа мэрэгчлэн нь болохоор тэр одоо германыг програм руу оруулах тий. Одоо лексикон хийх тийм юмар ажиллахгүй байгаа. Ер нь сурсан зүйл нь бол тэр künstliche Intelligenceтэй одоо орчин үеийн нейрон одоо тархины юуг судалдаг тэрийг бас сурсан. Тэгтээ энэ бол бас яг миний нэг хийх хүсэлтэй одоо сонирхолтой мэдрэгч биш байна гэж бодоод IT чиглэл рүү одоо информатик чиглэл рүү явъя гэж бодоод би нэг ажил хайж байгаад ажлын зургуудыг хайж бас ажилд ороход амаргүй байсан. Нилээн олон газар луу тий баг 60 70 газар луу нөгөө материалаа өгчийж бас нөгөө ярилцлаханд нэг 2 3 газар ярилцлаханд одоо дуудагдчих байгаа байхгүй. Тэгээд очиод нэг хувийн нөгөө одоо хостинг компани гэдэг юм.
янз бүрийн вебсайт хийдэг, одоо вебсайтын доменуудыг одоо хүмүүс төрөөслүүлдэг юм уу та тийм хүмүүс одоо би ингээд ийм доментой болох гэсэн би өөрийнхөө вебсайтыг нэх гэсэн хүмүүс зориулсан веб серверээ хөсөлүүлнэ. А тэгээд доменуудыг хөсөлүүлдэг. Тийм газар одоо нөгөө техникш support гэж ирдэг. Хоёр дахь удаа first level, second level, third level гэдэг ийм гурван салбар байдаг. Тэрнийх нь одоо second level-д нь ажиллаж ирсэн техникийн одоо туслагч, үзүүлэгч, зөвлөгч гэсэн байгаад. За тэгэхээр тэнд бол яг хэлний чиглэлээр гээд ярих юм бол анх бол маш хэцүү байсан. Урд нь нөгөө нэг оюутан байгаад дуусаад дахиад жил гарын хугацаанд өөр газар ажилласан байхгүй. Би онгоцны бодолд нөгөө худалдагчаар ажиллаж байсан. Ажил олдохгүй байсан учраас хайж авах тусгаад. Тэгээд худалдагчаар ажиллаад явхад бас маш их тийм нөгөө мэрэгжлийн хэллэгээр ярихгүй зүгээр ойр зүрийн яриагаар ярьж штэ. Ихвчлэн англиар ярина. Аа тэгэхээр хилний төвшин бол нэлээ муудцсан байсан. Одоо бичгийн хэллэг бол муудцсан байсан. Тэгээд ажилтаа ороод одоо хүмүүстэй дандаа нөгөө мэйлэр харьцдаг хүмүүсттэй гэж ярьдаг тийм хүрээлэгчтэйгээ. Тэгэхээр ер нь нэг 2-3 өгүүлбэр бичээд буцаад хариулахад маш удаан цагийг зарцсан байсан. 20-30 минут нэг хүн дээр ингээд суудаг байсан мэйлээ бичих гээд. Тэгээд нэлээ өдөр болгон бичиж номоо нөгөө юм уншиж сайжирсан яванда дахиад нөгөө мэдрэгшлийн хэллэг нь арай гайг болж ирээ тэ. Тэгээд техник гэдэг чинь бас өөр хэллэгүүд ордог учраас тэрийгээ бас ойлгох хэрэгтэй. Өдөр болгон л юм аа гуглдээ суурна ажлынхаас авсан маш их хүндрэл бол нэлээ байсан. Тэгээд мэдрэгшлийг бол хэлсэн өөрийнхөө сонирхлоор бол сураагүй яг тэр үеийн тохироонд гитар сурчлаас сонгож авсан. А яг өөрөө Монголдоо сургуулаа төгсчөөд ирсэн бол би яг нэг одоо сэтгэл судлаач ч юм уу тиймэрхүү мэрэгчлэр сурахыг бол хүсэж ирсэн. Тэгээд тэр бол боломжгүй байсан учраас яг цаг үеийнхаа нөхцөл байдал таруудаа тэгээд хэрсэн. Асуултаа дахиад л авшуулаад нэг асуучих. За тэгвэл хүсэлтээрээ суралцаагүй ерөөхдөө Германд Монголд германистик сурч байгаад нашигаа уучраад за энэ акустик интеллигенцтэй хослуулаад сурчсан юм шүү дээ. Тэгэхээр техникийн күзлэг интеллигент за лингвистик за яг хүний хэлж байгаа ярьж байгаа суралцах процесс хоёр өөр зүйл үү? Эсвэл энэ математик зөвхөн явцдаг юм уу? Яг юу сурсан юм бэ? Информатиктэй холбоотой та тэр нөгөө нэг одоо програмаар л хийх гэсэн багхай нөгөө хүний ярьж байгаа яриаг одоо програмчилж оруулаад компьютерт л зааж өгнө гэсэн багхай нэг гэсэн тоо. Яг нөгөө математикийн хичээл ордог компьютер лингвистик болохоор ер нь бол лингвистик талаастай семантик одоо арай зөв бүх юм нь орж байгаа. Аа тэгээд тэрэн дээрээсээ нэмээд информатикийн чиглэлээр одоо код бичиж сурна. Ян зүрийн тэр нөгөө нэг програм хэлмэл байна шүү дээ. Тэдрийг одоо ерөнхийдөө тэдэртэй танилцсан. Аа тэрийгээ сурж ойлгосны дараа нь одоо хооронд нь хошуулаад тэр одоо амт хүний ярьж байгааг компьютер руу яаж орчуулж оруулах байл гэдэг талаар ерөнхийдөө сурдаг. Тэгээд дээрэс нь бас математик мэдэх хэрэгтэй. Эд математик одоо Монголын сургуульд сурж ирснээс бол маш их өөр зүйл гэдэг юм болсон. Яг мэрэгчлээ сонгож байгаа бол маш сайн судалж ийж юм залуучууд маань оюутнууд маань сурах хэрэгтэй. Хэрэг бол зүгэл Монголдо бас сургуулаа төгсөөд ирүүлэх зүгээрээ тий бүх зам хаалга нийлттэй гэдэг. А дундуур нь ингээд одоо бид нар шиг жоо орхиод ирэх юм бол бас тий жоохон хязгаарлагдсан юм байна л гэж бодсон тоо. За баярлаа. За хоёр дахь руугаа оръё. Яагаад ирсэн юм гэдэг мэдрэгчлийг сонговоо? Эхлээд политик бизнес шат сурсан гэж юм. Тэнгүүдээ ирсэн юм гэж ортон гэхлээр хэдэн жил сурч байгаа гэх мэдрэгчээс солих хэрэгтэй болсон бэ? Яагаад ер нь энэ мэрэгчлээ сонгоо. Энэ мэрэгчлээ одоо дуртай байна уу? Яг миний өөрийн хүсэл бол нийгэм рүү орох байсан. Нийгмийн шинжлэх ухааны сурах байсан. Тухайд Ханаурт болохоор ерөнхийдөө техник таллын ангиуд ихтэй. Тэгээд ер нь нэг жоохон нийгэм одоо тэр философи тал руу дөхөж очих нь халитик байсан шаардлагатай байсан. Тэгэхээр бас л яг ундрахын айдал өөр сонголт надад байгаагүй. А хэрэв би хэрэв нийгмээр ч юм уу сэтгэл судлаар бас сурсан бол өөр хот руу явах шаардлагатай болоо. Аа тэгээд Ханаортаа өөрөө бас үлдмээр байдаг. Тэгээд политик хийсэн шаардлагыг сонгож ороод энэ 4 семестр сураад тэгээд хүүгээ гаргачаад байжгаад Мюнхен дээрээ захиад цааш нь сурах гэсэн чинь Мюнхен одоо нөгөө тийм хүлэн зөвшөөрөөгүй та одоо нөг одоо яг ондрах шиг Монгол дэм хэлний чиглэлээр сурч исэн хүн яагаад ингээд улс төрлөө орцсон бэ? Энэ бол уг нь болохгүй юм байсан. Тэгээд Бавар мужид бол энийг хүлэн зөвшөөрөхгүй. Хэрвээ та одоо манай Бавар мужийн их сургууль сурыг гэж байгаа бол яг анханаас нь дахиад энэ одоо хэлний чиглэлээр лингвистик чиглэлээр сураа гэдэг. Тэгээд өөрөө би тэрэндээ сонирхолгүй байсан. Тэгээд өөр анги руу орох надад боломж байхгүй. Тэгээ хүлээж авах юунда бас дахиад хоёр дахь хүүхдээ гаргаад тэгээд хоёр дахь хүүхдээ гаргацсан байж яахт нөгөө цэцэрлэг мэтэрлэг гэл нөх хүүхдүүд юм эхлээд тэр надад их сонирхолтой санагдаад зарим нэг юм сонирхолтой санагдсан зарим юм нь бас их дутагдталтай санагдсан. Тэгээ өөрөө тийшээ орж үзмээр санагдаад тэгээ тухайн үеийн
манай хүүгийн цэцэрлэгийн эрхлэгч нь намайг их дэмжсэн. Надад зүгээр хүүхдтэй хараа гэртээ сууж байхад 6-7 өдрийн дадлаг хийх боломж олгоод тэр ихдээ дотроос нь юу ямар шоу яд юм бэ нэг би харж агаад тэгээд тэр хүн намайг тэтгүүлд гаргахаас өмнө ямар ч байсан энэ мэрэгжилд оруулна гэж миний бүр бичиг баримтыг авч явж байгаад би намайг оруулж энэ одоо юуг аус билдэнг эхлүүлж исэн багхгүй. Тэгээд их сонирхолтой байсан. Тэгээд сонирхолтой тулдаа хоёр нэг хүүхдтэй байсан ч гэсэн энийгээ сураад өгсөн. Одоо ч гэсэн би ажилдаа айгүй дуртай. Тийм. Би айгүй олон ингээд шатарааллыг юу яаж байгаа. Олон мэрэгжлийн дундаас ингээд жоох төөрч явж байгаа л тэгээд ер нь бас өөрийнхөө дуртай мэрэгжлийг олсон гэж боддтой. За баярлалаа. За тэгээс асууя. Ягаад заавал энэ одоо Герман хэлний багшийн мэдлэгийг сонгоо. За тэгээд энэ мэрэгжил танд таалагдчих байна уу? Ерөнхийдөө мэрэгжил сонгосон процесс нь над ярьчихгүй юу? Бид нар чинь тийм тухайн үедээ л эргэтэл бид гоор чинь нөгөө чинь нөгөө чиглэл өгсөн гэдэг. Юуныг бол ангаахын чиглэлээр, нэг бол нөгөө тийм оюуны шинжлэх ухааны чиглэл, нэг бол байгалийн шинжлэх ухаан гэж ялгцсан. Тэгээл яг баас нүрсийн 2 дугаар курсыг төгсөөд ирэхэд гадаад хэл шинжлэх сураад ирэхэд нөгөө хэл шинжлэлийн чиглэлээр л явж болно гэсэн учраас тэгээл яг л бас бид гурав чинь ингээл яг л нэг листтэй урдаа тийм энэ энийг л бид нар сонгож болох юм байна гэд. Тэгээ яг нөгөө хүн хүний сонирхол чинь өөр нэг хэсэг компьютертай ямиг сонгож авах нөгөө хэсэг нь тийм ингээд за нэг уулт нэг ингээд миний хувьд л тиймэрхүү зүйл бас сонирхолтой байгаагүй л дээ. Би бол тэгээд за тэгвэл нэг л email юутай юм болоо тийм ингээд хязгаарлагдмал юм болоо ерөнхийдөө хэлийн сурж байгаа юм чинь нэмээсэн хэлнийхэн чиглэлээр л яг ингээд сонголт суралцъя. Тэгээд одоо хэлийн тийм түүхтэй соёлтой бүх юмтэй л яг бүр жинхэнэ сурэлт гэж бодож л тэгээд тухайн үед шийдэл за ер нь энэ л сонирхолтой байна. Би тэгээд герман айлыг одоо графиктэй германистик шиг лингвистиктэй нөгөө нэг давхар нөгөө нэг тодорхой юутай ангитай сонгож байсан л та. Тэгээд одоо бол тийм тэр мэрэгчлэр ажиллаж байгаа тийм юм одоо тэр даах төгссөн бидний хувьд одоо гадаадуудын хувьд одоо ер нь болоод хамгийн өндөр ажиллах боломжтой чиглэл нь л одоо буцаагаад багшлах л да. Тэгээд трийг хийж аваа одоо тийм төгснөөс хойш 2 жил гарсан 3 жил болсон байна. Хийж эхлэв. Тийм ер нь бол тийм янз янз л да. Тэгээд тэр чинь бас сонирхолтой сонирхолтой мэдээж дуртай сүнсэн болоос орсон. Тэгээд тэр мэрэгчлэр ажиллах гэдэг чинь бас сонирхолтой. Тэгээд өөрөө ингээд нөгөө нэг тухайн үед яаж сурч ялла, яаж зовж ялла тэгээд тэрийг ингээд нөгөө мэдэрч байгаа болохоор чи эргээгээд хүн цаар гэдэг чинь бас тэр чинь нөгөө хүнийг бас ойлгоно. Нөгөө хүнд айл болох л ойлгомжтойгоо тайлбарлахыг хичээ. Тийм болохоор юу бол гоё юм тийм. За тэгэхээр та бүхэн маань бол ерөөсөө Монголд хамтдаа германистик сурч байгаа гэдэг тийм ээ шүү дээ тийм ээ. За одоо яринаас нь ойлгох тийм. Тэгээ одоо яхаа тийм бид гурч нь анх угаасаа Монгол их сургууль нэгээр курс цуг ораад тэнд танилцал найзад болцоогоо. Тэгээл гурлаа яг 2 дугаар курсээ төгсөөд цугийн нэрцгээсэн баггүй юу. Тэгэхээр чинь тэгээ нөгөө нэг яг нэг анги байсан, нэг замталтай байсан болохоор. Тийм. Тэгэхээр одоо тэр 3 ангийн шийдвэрээ гурлаа зэрэг гаргаад хоорондоо ярилцаж чадгаад гаргасан. Яагаад ингэж шийдэж ирсэн бэ герман руу? Тийм та ундрах нь ярих юм уу? Нэг ундрах. Бая ярих юм чи. Нэг бол одоо юу ярьжсан. Унтар курсээ төгсөөд нэг хүүхд нэг асрагч суучлагч компанид ажиллаж исэн багшлж исэн байхгүй юу? Герман айлны багшаар. Тэгээд өөрөө тэндээ ажиллаж исэн болохоор яаж хүүхд нэг асрагчаар явдгийг мэдээд эхлээд энэ хоёртэй хэлээд ийм юм байдсан байна. За би явъя ш, би явах чинь шүү намраас гэдгсэн. Энэ хоёр маань бас сонирхоо те. За эдгэл явъя, бөөнөр явъя. Тэгэл юм шийдэд ирцэнтэй маш хурдан. За тэгэл явлаа гэт гэрийнхэнд очил. За би герман явлаа гэл өөрөө шийдвэр гаргалт тэгэл маш хурдан өөрөө ирсэнтэй. Тэгээд ер нь айгүй хурдан байсан тийм чинь 100 тэр шийдвэр гаргалт өдөр чинь өдөр 10 сар 11 сард нааш ирж ирсэн гэхлээр тэгээд яг нөгөө давуу тал нь өөрөө герман айл сурж исэн учраас нөгөө хилний курс нь өрсөхгүй тэгээд хилний бас асуудал багтаа хэлсэн учраас бас хурдан яасан байх гэж байна. Тэгвэл та гурав чинь бүр анханаас нь герман хэлээ мэддэг ус учраас маш мундаг бүгдэнд нь юус ингэж айлхаар шууд орсон юм биш. Гэхдээ яг ч яг тэгээгүй л дээ зөвхөн хилний бэлтгэл гэж тохоо үедээ бид гурас шаардаг байхгүй нөө германы юуны гадаад хэл соёлын сургалт явах болохоор хил үзчихсэн гэдэг утгаараа тэгэл ягаад чим нэг зам нь арай амархан нээлттэй байсан л та тэгэл гуруула ярилцаал ба явъя гоё юм бэ нэрээ хилийн сурж байгаа юм чин очиад үзээд ирээ те туршлаг судлил гээл ягаад чим тэгэл параг минутын дотор тэгээ шийдэгдэл юм аа бүрдүүлэл хийсэн баг та.
За тэгвэл анх эрэхтэй бол ер нь бол яг энэ сурыч гэж бас бодоогүй. Зүгээр хүүхд тасарчлал явж үзье гэж үзсэн байхгүй. Тэгээд зүгтээ тий сургуульд нь сураад үлдэж болох юм байна гэсэн бодол орж ирээд. Тэрнээс шанх яг Монголоос гэн шууд сургалтаар ирэх гэсэн бол ямар ч тийм төсөөл байхгүй мэдхгүй тий яаж ирэх юм мэдхгүй байхсан батал та. За тэгвэл 5-3 хувь одоо герман улс ерөөхдөө зүрх сэтгэлд нь яг яаж үлдсэн бэ? Одоо үлдэж байгаа вэ? Миний хувьд бол юу яа гэв би бол герман ус яг янз бүрийн асуудлууд те ингээл юмнууд байгаа. Гэхдээ би өөрөө яг энэ сургуулийн өмнөх насны боловсрал дээр ингээд гадаад хүн байж энэ орны ингээд хүүхдүүдэд ингээд боловсралын өгөөд ингээд өөрсдийнх нь хэлээр ингээд явж байхад айгуу тийм нээлттэй бүх юмд одоо тийм өөр гадны хүнийг бас тэгж хүлээн зөвшөөрч чаддаг арт өмнө гэж би заримдаа боддог. Ингээд одоо чинь миний цэцэр би нэг жижигхэн цэцэрлэг одоо ингээд хариуцаа явдаг байхгүй өөрөө. Тэгэхээр нөгөө эцэгчүүд ирээд манай цэцэрлэгт ялангуяа айгүй их тийм нөгөө өндөр боловсралтай академика эцэгчүүд айгүй их байдаг. Тэр хүмүүстэй ингээд яриа явж та заримдаа ягаад чинь толгойд ингээд орчдог байхгүй. Үнэхээр мундаг хүмүүс юм а тий намайг ингээд өнөөдөр энэ хүлэн зөвшөөрөөд хүүхдтэй ингээд боловсрал сургуулийн өмнөх боловсрал олгуулад өөртөө ингээд надтай ийм гоё харьцаад ингэж байж гэнэ гэдэг чинь бас мундаг хүмүүсийн хүнийг одоо гарал үүсэл янз бүрээр нь биш байгаагаар нь тий энэ хүн үнэхээр юу хийж юу чадчих гэдэг нь хүлэн зөвшөөр чаддаг хүмүүс юм байна л гэж би ерөн бол айгүй их боддөг шүү дээ. Харин тийм шүү тий германчуудын нэг авах тал юм нь бол хүн мэрэгчлээ өгнөн ч үнэхээр чадчихвал тэн дээр маш их респект буюу хүндлэл үзүүлээд тэгээд бас тийм хэрэгтэйдэг тэр их гой тал байдаг. За би бол бас санал нэгдэж байна. Ер нь бол анх оюутан байхад бол мэдээж ингээд германчтэй жоохон ингээд гадны хүмүүсийг бас одоо ялгарлан гадуурх хандлагатай гэж бас ярьдаг гэдэг. Тэгээд өөрөө болохоор энэ тийм бүр явж байгаа хэрэг ингээд муу хараад байгаа ч юм шиг имээ өнөр заримдаа тий. Бас ингээд энийг Аз одоо ингээд байгаад байна гэж тиймэрхүү хандлагатай юм шиг харагдаад байдаг гэсэн байхгүй. Тэгээл надад нэг л нэг юм сонь тий дасгал болж өгөхгүй нутгаа санаал тийм үе зөндөө байсан. А сүүл сүүлтэй ингээд ажиглаад байхад бол тэрийг би өөрөө дотроо ингээд бодоод ирсэн юм байна тий. Ерөөсө тийм юм бас биш юм байна. Айгүй айтайхан тий. Нээлттэй ямар ч хүндтэй нээлттэй ханддаг юм байна. Тэгээ би ингээд өөрийнхөө нөгөө харах үнцгийг өөрчлөөд ихсэн чи аяндаа ингээд хүмүүс над руу сайхан инээмсэглэж хардаг болоо тий. Тэр их чинь одоо өөрөө л би дотроо ингээд бодоодсэн байгаа хөөхгүй. Аа тэр асуудлаар надад байсан байна гэж сүйд мэдсэн. Тэгээд ер нь бол ингээд хараад хахад их айдаажгүй. Ажил дээр одоо яг мэрэгжлийн ажиллаараа ороод ирэхэд бол бас яг би ажиглаж ирсэн. Манай дарга маш сайн хүн байсан. Тэгээд юу ч мэдэхгүй одоо сургууль төгссөн ч гэсэн дипломтай болсон ч гэсэн ер нь бол ажлын туршлага бол байхгүй. Тэгэхээр юу ч мэдэхгүй болж байгаа байхгүй. Тэгээд намайг бүтэн 6 сар тэр ажил дээр сургаж авсан. Намайг юу ч мэдэхгүй байх тий баг 2 өгүүлбэр нийлүүлээ бичих чадамжгүй байхад чинь маш хүлээцтэй хандж тий чи чадна амархаа. Тэгээд шитгэл үзүүлсэн маш сайн хүмүүст таарсан учраас бас ер нь их баярлж чаддаг герман орны ч болсон тийм бидрийг одоо ингээд сайхан амьдраад одоо үр хөвгтө төрүүлээд ингээд амьдрахад боломжийг олгож ийм маш их баярлж л юм. За миний хувьд бол тийч гэсэндээ нөгөө энэ чинь бас өөр өөр шал өөр соёлтой орны хүмүүс шал өөр газар хүрээд ирэхээр чи тийм мэдээж анхандаа байгаа байдал нь тэгээл их хай хүнтэй харьцаж байгаа нөхцөл байдал юм шиг нэ юм бүх хүнди ойлгомжгүй гадуур хаач байгаа юм шиг яагаад байгаа мэдтгэхгүй тийм л санагддаг байсан тэгээл яваа яваа байл нөгөө нэг хит удаад ирэх тусмаа тэгээл нөгөө соёлтой танилцаад ирэх тусмаа тэгээд ер нь бол хүн гэдэг ойлгож лээгүй энэ чинь анханасаа л дээртээ тэр нго хоёр өөр соёлтой хоёр өөр медальтай хүмүүс ий чинь ингээд авчраа тавьчих чи мэдээж тийм үл ойлголцох заяа юм шиг юм мэдрэм төрөлгүй л яг гэхдээ бол яг тийм ингээд хүний ерөөсөө хүн чадвартай л хүн байх юм бол чадлтай л хүн байх юм бол ерөөсөө илтгэв юм зайлсангөр нь бол харин ч гадуурдаг юм байна гэсэн сэтгэлийг бол тэгэл яваа яванд олж авсан л та би юмаа сайн хийж чадчихвэл тийм энэ хүн надтай асуудалгүй тэгээ бол тийм миний зүгээр одоо тий би одоо гадаадд байгаа шүү гэд би өөрөө тэгээ яваад бодоод ах юм бол тэр их надад өөртөө тэгээл цаад учруулаад за энэ үнтэй харьцуул намайг ингэх байх тэрнтэй харьцуул намайг одоо Аз үн чи ингэж бодох байх маань тэгээл анх бол тэгэлээсэн чи гадаадд байх ч гэсэн дэ тэгээл нөгөө найд ингээд Монгол шиг нэг бүтэн нэг англи гэж байдгүй шүү дээ энэ чинь тэгээл ингээд нэг хичээл дараа суугаа шал өөр өөр хүмүүс дахиад нэг хичээл дараа суусан чинь дахиад өөр хүмүүс гайхаггүй ч гэдэг англи ингэж байдгүй маань хаш ингээд анх бол тэрийг юу гэсэн ойлгохгүй тэгээл гисмөрчлээ тэгээл суусан хичээл алганаас нөхөн болгонтэй ингээд нэг
нөгөө юу л контакт тогтоогоо л ингээд нэг ярилцгаал гэдэг. Тэгээд нөгөө удаан алгаар шинэ хүнтэй танилцсан багыг өдөртөл 4-5 хүнтэй шинээр ярих болж байгаа. Чи нэрээ хэлээл, хаанаас ирсэнээ хэлээл ихээр чи. Тэгээд чи чинь нөгөө бидний хувьд монголчуудын хувьд айгүй сонин үзэгдэл шүү дээ. Чи өдрийн тэгээд 4-5 хүнтэй танилцал 4-5 удаа хаанаас ирсэнээ хэлээл, нэрээ хэлээл, насаа хэлээл гарч сүултээ буюу залхуутай өөрөө залхуутай санагдаж байгаа. Тэгээд их мэтлэнгээр анх бол тийм сонин байдаг байсан. Одоо бодоод харахад тэр чинь нөгөө тэр нээлттэй байх байлаа юм бэ лээ тээ. Тэгжээж л танилцсантай би тэгээд өөрөөсөө ичээл өөрөөсөө нуудаал явах юм болоод хол явахгүй байсан байлээ гэдгийг сүүл сүүлд нь тэгээд яваа явандаа жил их тасмал ухаарж байгаа юм да. За, за яриллаа. За би болохоор нөгөө нэг хоёр дахь тойрны асуулт ерөнхий асуултаасаа хоёр дахь тойрны асуултын дээрээ тайд маань яаж одоо мөчлөхийн байгыг олсон талаар асуух гэж ерөнхийдөө тайд маань ярианыхаа явцад ярьчихлаа. Гэхдээ одоо шууд 3 дахь ерөнхий асуулт руу гарая. За, тайд маань бол 2005 оноос хойш герман хэлтэй бол зуурсан байна. Гэхдээ тайд маань ямар проблем гарч ирэв ажлын байрн дээр? Тэр ажлын байрны одоо тэр хэрвээ одоо жишээлбэл монгол хэлээрсэнд бид нэг өгүүлбэр хэлчихтэй заримдаа би энэ тэгээ бас буруу ойлголцдог үе байдаг шүү дээ. Тэгээ өөчтэй гэж бодож ирсэн юм уу? Би тэгэд ойлгосон шүү дээ гэдэг ингээд яах вэ тий. Тэгэхээр яг одоо төрлөх хэл биш гадаад хэл дээрээ бас ингээд ажиллаа явж байгаа гэхээр мундаг байгаахгүй. Тэгэхээр миний асуулт бол тайд маань ажлын байрнаар одоо гарч байгаа тэр гадаад хэлний буруу ойлголцлын проблем байна уу? Ер нь тэр гарч ивэл тэр проблем гарч ивэл яаж шийдэж байна вэ? За, унтах маань ихэлсэн учраас унтахаас эхлэх гэхэд. За. Аа, анх сургуульд ороод нөгөө 1-р семестрт ойлгодог байсан. 1-ний 1-2 семестрт ичлээ Монголд нөгөө герман хэл сурч байгаа дэрчин ч гэсэн нэг л ер нь багш нарын яаж байгааг ойлгохгүй штэ. Асуулт нөгөө семестрийн сүүлээр шалгалт чигээр ихний асуултуудыг ер нь ойлгохгүй хариулж чаддгүй. Аа. 1-ний 2 семестрт бол ерөнхийдөө тэгэл унсараа гал таардаг байсан. За, тэгээс үлдрүүгээ төгсөх алдад бол ер нь айгүй болоод ирэн тэгээд ажил хайхад чинь тэгэл нөгөө Монголд ч ажил мэл хайж үзээгүй CV бичнэ тэр нөгөө өөрөлд ажлын анкет захиа бичнэ гэдэг чинь маш том асуудал болж эхэлнэ тэ. Тэгээд тэрэндээ тэнцээд сонгогдоод ярилцлаганд орно гэдэг чинь маш их том даваа гэм давна л та. Яа ажилд болохоор чинь хамт олонтой болж эхэлнэ. Хамт олонтой гоо ер нь бол тэгээд хүн чинь нөгөө өөр байдаг тийм ер нь бол германчуудын нэг характер нь хувийн орон зайд нь хит халтдах дургуй халтдахд бол дургуй ерөнхийдөө айгу тийм хүндэтгэлтэй ханддаг бие биедээ тийм чи юу гэж бодож чинь чи яг ярьж байгаа юм аа усах тийм тэгээд дараа нь би өөр хөө ярий тэгээд бид нэр гэж одоо яхаас илүү тийм тэр хүний одоо нөгөө ярьж байгаа зүйлүүдийг маш их хүндэтгэж авдаг. За, хэлний ойлголцохгүй юм аа бол ер нь асууж ижил дахин тайлбарлаж ижил ойлголцдог болно л та. Тэгвэл нэг ойлгохгүй буруу ячлаа гэдэг нөгөө айж чийдэг дуугаа суугаад гэж болохгүй. Өөрийгөө ойлголтлал ярих хэрэгтэй. Би ингэж бодоод байна. За, тэгээд ажлынхантайгаа ярих нэг онгоо. Тэгээд хүмүүс ч одоо хүндэнтэй харьцдаг байлаа гэж бодоход хэрэглэгчтэй харьцдаг байлаа гэхэд бас өөр хэлээр ярихгүй болохгүй тийм. Яг бичгийн одоо яг цэвэр герман хэлээр ярихгүй болохгүй. Зүгээр ярьж байгаа шигээ биччих бас болохгүй. Тэгэхээр маш их ер нь ном их уншчиж тийм. Одоо ном бас кинонуудыг их үзэж ямар хэллэгээр ярьтийм байх. Кинон дээр ямар яриагаар ярьж байгаа ном нь ялгаа нь юу вэ гэдэг. Ер нь тийм нэгэн сайн судалчиж хайцгүй бол дөнгөж өөрийнхөө сурсан дээр л тогтчих юм бол тэр бол цаашаа явах юм биш үү? Мэргэжлийн үйлчлэг нэгдээд ирэхэд тэрийг бас зөв харьцуул одоо хэрэглэхэд бас нэлээд их ялгаагаар. Одоо болохоор би нөгөө хостинг компаниас гарцсан. Одоо бас улсын байгууллагад одоо ундрахтайгаа нэг газар ажиллаж байгаа. Одоо Мюнхенд Иланс хавчлаад Мюнхен гэж үүдэг. Тэрний захиргаа буюу одоо тэрний IT секцийн хариуцсан компани газарт нь ажиллаж байгаа хэсэгт нь ажилладаг байхгүй IT реферат гэж үүдэг. Болохоор одоо илүү захиргааны хэлээр ярьдгийг хэлээ. Бас ялгаатай юм билий. Одоо зөвхөн ингээд техникийн хэмжээнд ярьдаг байсан чинь одоо захиргааны төвчөнд очихоор бас нэлээ юм. Ямар хэллэг хийх гэж одоо Афганы хэллэг гэж байна. Албаны хэллэг тийм албаны хэллэг гэдэг болчих. Тэгэхээр бас ойлгохгүй юм нэлээ гарч ирнэ. Тэгээд тийм чинь энэ хоорондоо албаны яриа чинь яг хүмүүсний яриад хараа ойлгоод хоорондоо ингээд ойлголцоод авт чи би дундаас нь дөнгөж эхлэхдээ бол юм ойлгохгүй зөндөө байдаг гэсэн. Тэгээс үүдээ тэр нөгөө сургалтуудад нь суугаад порт нэгт нь яваад ирэхээр бас жоохон ойлгож эхэлж байгаа одоо. Тэр нь бол ингээд төвшин төвшнөрөө ялгаатай л юм билээ. Албаныхныг өөр найзуудын яриа нэг өөр одоо мэдрэгдлийн тэ хэллэг бас өөр нь бол суралцаал явахаас өөр арга байх. За, яриллаа. За, тэгвэл ундрахын маань хувьд бол хоёр дахь тийм, миний хувьд бол би чинь одоо өдөр болох маш олон хүмүүстэй харьцдаг, хэцэгчүүдэд захвалал.
Тэгээд нөгөө өөрөө түрүү хэлсэн нь жижигэн цэцэрлэг харилцаад явдаг учраас бас нөгөө бичгийн хэл маш их шаарддаг. Эцэгчүүдэд захиа бичих, оо мэйлэнд хариу өгөх гэх мэтчлэн нүүнүүд оо захиануудтай жижигэн нэг бид нар зугаалах хийсэн байсан ч гэсэн хэрчээ эцэгчүүдэд захиа одоо хүүхдүүд юу гэдэг нүцгэн хөл одоо гутламсгүй гараа явсан байсан ч гэсэн тэрий чинь одоо юмнуудын эцэгчүүдээс зөвшөөрлийг авч байгаа ч юм уу тий тэр үйлчлэн бичгийн хэлтэй бас их байдаг гэ тэр өөрөө бас урд нь мдээгүй байсан. Тэгэж юм бичгийн хэл надад бас юу болно гэж тэгээд дээрэс нь бол мэдээж нөгөө гэтээ яг энэ герман хэлнийч бас биш багш үний бас онцлог лахалтай би жишээлбэл 25 хүүхдтэй байлаа гэхэд тэр хүүхдүүдээ чинь 50 эцэг их байлаа гэхэд бас яг 50 хэлээр ярих хэрэгтэй болж байгаа байхгүй нэг герман гэдэг хэлээр ярьж байгаа мөрчлөөсөө бас хүнд нь яаж очих вэ гадаад эцэгчүүдтэй би яаж ярих вэ герман хэл дотор ч бас ингээ жоохон англигдаад а жишээлбэл одоо мундаг боловсралтай ээж аавтай би бас яаж ярих вэ тэр хүмүүс надаас юу хүлээж байгаа хүүхдийнхээ тухай юу сонсомоор энэ юм те гих мэдчлэн бас өдөр тутамд өөрийнхөө хэлний төвшинг бас дээшлүүлэх шаардлага зөндөө их гарна. Одоо тэр яг эцэгчүүдтэй харилцахад бол маш асуудалтай шүү дээ. Хүүхд өвдөн, эсвэл олол цэцэрлэг дээр ямар нэгэн гэмтэл гарна. Энэ болгон ингээл чинь бас эмоцтой холбоотой. Хүн чинь агуу хурдан хугацаанд бод сэтгэл сангчтай шүү дээ. Одоо ингээрээ гэл ингэ энэ болгон дээр чинь одоо өмнө нь биччихээ ингээд утсаар яваад ингэ мэдэж болохгүй. Яг хоо тий. Энэ бол тэгээд ер нь тэгэл ингээл ажиллаад ирэхээр туршлагын л асуудалтай мэдээж нөгөө нэг анх эхэлж яхад бол юм бүхэн юу тэгээ хүн юм бүхэн шин тэгээ дээрээс нь сандарсан үед бол нөгөө нэг эмчтэй яаж ярих вэ зэгтэй яаж ярих вэ тэр нөгөө басан процессыг хүнд яаж хөрөх вэ ялангуяа тийм гинтлослын үед бол тэр бол айгүй хүнд сэтгэв байдаг. Тэгээд яг хоо ихэвчлэн одоо нөгөө цэцэрлэгүүд донд чинь тэрийг ингээ хариуцдаг хүн гэж бас байна л да. Мэдээж тэр хүн байхгүй бол тухайн одоо юу н цаг үед байсан багш нь тэрийг хариуцж байгаа наа үгүйгээр бол нөгөө өөр хүнд тэр юуг нь өгөөд тэр хүн эцэгчүүдэд ярих тийм бас юу боломж байж гэнэ. Гэхдээ энэ бол яг хийгээд ирэхээр нэг туршлагын л асуудал юм. Яаж яах вэ? Тэгээд бас тэгэж хэлэхэд чинь зарим одоо нөгөө юу гэдэг нь яг хөдөлгөөнтэй хүүхдүүд мөхтүүд байдаг бол эцэгчүүд нь тэрийг хөл оо за тэгсэн үү за би очиж хүүхдээ авъя. А зарим нэгэн нөгөө хитрхийн айцтай хүмүүс би бас яаж хэлэх үү те аяархан ингээд тэгээ за ийм басан шүү. Гэхдээ би одоо нөгөө нэг юутай шаардлагатай арга хэмжээг авсан байгаа. Та битээ сандраарэ тэгээ ирээрээ гэд бид хэлэх мэдчлэн ч юм уу хэлэх ч юм уу те тэр чинь бас мэдээж дахиад хэлний хүнд яаж хүрэх вэ гэдэг үүтэй ч бас холбоотой л та. Гэхдээ тэр бол тэгэл ажил дээр гараад хүн хийгээд ирэхээр хэдэн удаа тийм юмтай тулгараад тэгэл туршлагатай олчвол бас асуудал гайгүй. Аа яла. За цэгийн маань хувьд болохоор дафийн шалгалтыг авдаг багш нь усгүй яг зааж байгаа багшаар хэлсэн нь. Тийм шалгалтын наав нь хоёул ингээд гэхдээ нөгөө яг даф гэхээр биш л дээ. Одоо бид нар чинь яг нөгөө өөрснөө бид нар чинь сургуульд бол даф гэж төгссөн. Жижиг нь болоод нөгөө нэг сургуулийн хэмжээнд яригдж байгаа хэллэг те. Одоо тэр нөгөө сурсан дафа би чинь өөрөө одоо нөгөө интеграционс курснуудад багшилж байгаа байхгүй юу? Тэгээд тэр интеграционс курс сурж байгаа хүмүүсээсээ эргээгээд одоо нөгөө нэг юунуудын юу цөв бандага тест те одоо нөгөө ирсэн интеграционс курс сурсан хүмүүсээсээ эргээгээд тусгаад шалгалтын аав. Тэр үүгээр тайлбарлаад өгөх үү? Яг юу вэ? Интеграционс курс гэдэг нь яг яадаг курс юм гэдгээ тайлбарлаа. Нэг сайн тайлбарлаад өгөөч манай. За интеграционс курс гэдэг нь болвол гуравдагч орноос те гуравдагч орноос эсвэл нөгөө нэг хуучны нөгөө зүүн Европын орнуудаас ирсэн хүмүүс энд одоо нөгөө нэг амьдарч ажиллах гэж байгаа хгүй. Тэгээд тэр хүмүүс заавал нөгөө нэг академик юу төгссөн байх шаардлагагүй юм. Та энэ дээр ч ажиллаж байгаа, энэ дээрээ ажил хийгээд амьдралаа залуулахын тулд шаардлагатай хэлийг нь сурсан байх хэрэгтэй. Тэгээд тэр хүмүүсийн чинь одоо энэ улсын хэл соёлд те ингээд нөгөө нэг одоо наад захын захааны хэллэгэнд ингээд нөгөө нэг дадалцууд оруулахын тулд тэр хүмүүс чинь хамгийн анхны төвшин, анхны шатны төвшингийн мэдлэгийг ядаж ор эзэмсэн байх хэрэгтэй байгаа орныхаа гэсэн одоо утгаар тэр нөгөө нэг хүмүүсийг интегрирэн болъё гэж тийм зорилготой одоо нөгөө нэг энэхий нөгөө нэг бундесамт гэдэг Монголоор хэлж мэдэхгүй байх тийм гадаад иргэдэд хариуцсан алтнаас л ерөнхийдөө сургалт яваа. Тийм, тиймээс тэгж явуулдаг, зохион байгуулж явуулдаг хэлний курс аахгүй юу? Тийм. Тэгээд тэр курсэд тэгээд тэр одоо гурдахч орныхын те нөгөө эсвэл нөгөө оройтож ирсэн гадаадууд гэдэг яг янз янз хэлэлцтэй л гэдэг. Тийм хүмүүс суудаг курс. Тэгээд суугаад тэр хүмүүс чинь бүр нөгөө нэг 0-аас нь эхлээд Б одоо нөгөө дундаж төвшний хүртэл, Б1-ийн төвшин дундаж төвшний хүртэл хэлний курс суугаад төгсдгийг.
Тэгээд тэрний тэрийг интеграциас гэвэл курс л гээд байгаа юм л да. Тэгээд тэр нь болохоор бол яг нөгөө бид нарын анх герман ирээд герман их сургуульд орохын тулд сууж исэн курс бол биш л те. Тэрийг бодвол арай одоо зугаар хэлэх юм. За бусдад ойлгуулахын тулд хэлэх юм бол нөгөө нэг арай төвшингийн арай амархан болгоцсон. Тийм курс бод яг бид нар шиг тэгээл сте нэрэ А Б гүн мэдээл юу бүгдийг ингээд сураал яг тийм юм бол үздгүүлдэй тийм хүмүүс ерөнхийдөө бол ойлголтын үнсэн. Гэтэл яг бид нар их сургуульд авахын тулд ямар шаардлага хангах хэрэгтэй байсан бэлээ тэрийг бодвол арай амархан. Ямар ч хамхан болгоцсон курсыг интеграциас курс гэж хэлээд байгаа юм л да. Тийм. Тэгээд тэрэнд нь дандаа насанд ихэнхтэй насанд хүрсэн хүмүүс явна. Аа. Яг арай жоох илүү практик тал руугаа тийм нөгөө ажил амьдрал дээр гарахт нь хөдөлгөө байх сэдвүүдээр л яаж байна. Тийм. Ерөнхийдөө юм ерөнхийдөө үздэг одоо намны хэн үздэг сэдвүүд ч гэсэндээ одоо би тийм ингээд ихний ажлын ажиллагаанд одоо дуудагдлаа гэхэд тийм би яаж хийх вэ? Яаж ажил дор хөдлөө бичих үү? Одоо он сараа би яаж зөв хэл сурах вэ? Ингээд дараа надад ажлын төлөвлөгөө өглөө гэхэд би яаж тэр ажиллах тэр сарынхаа нөгөө нэг ажлын төлөвлөгөө ойлгох уу ч юм уу? Ерөнхийдөө тийм энгийн айлгалах нөгөө нэг тийм өдөр тутмын амьдрал тааруулсан сэдвүүдтэй тийм номнууд байдаг л та ер нь үздэг номнууд нь ч гэсэн тэгээд тэгжэл үзэл тэрнийхээ дагуу үзнийхээ дараа бид нар ч бүгдээрээ жил хагас жил энэ төр явна янз янз л да өглөө оройны ангиас нь шалтгаалаа тэгээд дараа нь бид нар ч одоо тэр энд ирсэн тэр хүмүүс чинь шалгалтаа өгөө тэр сэртгэхгүй таах хэрэгтэй энийг ясандаа бас яг уу тэр сэртгэхгүй тийг авна гэдэг чинь тэдний үед бас нөгөө энэ амьдрах шанс юм өндөр болгож байгаа гэсэн үг л дээ мэдээж хэл сурахгүй сураагүй хүн бол гадаадд амьдрахад хэцүү тий. Тэгэхээр за ингээд би ойлгодог болцсон танай орны хэсэг энэ ихэлт энэ дайны үл би өөрөө ингээд тий тодорхойлоод ярьдаг болцсон гэснийг л одоо нотолч бид нэр шалгалтын аваад иргээ сертификат өгдөг ахгүй тий. Гэтэл яг шалгалт нь бас одоо өгдөг нөгөө шалгалтын бий гэж өгдөг консул бас байгаал та бид нэр өөрснөө сургуулиасаа шууд бэлдээд өгөхгүй. Тэгээд ингээл 2 3 одоо толгой гадрууд ингээл нийлэл зэрэгцээл ажиллаар нэг сургууль тий төрөл болгоны тийм курс ин явуулдаг сургуулиуд хамтраал тэгээл ингээл явагддаг нэг процесс юм. Аа тэгэхээр миний ойлсноор бол ингээд их орондоос одоо мэрэгчлэр жишээлбэл хуульч гэмүү эмч гэмүү одоо юу гэдэг нь механик тийм инженерийн мэрэгч нарийн мэрэгчтэй хүмүүст маань мэрэгчлийнхаа боловсролыг болоод хэмжигдсэн зогоохон буюу тэрийн эзэмшигчтэй хүмүүс яг тухайн чиглэлсэн одоо хэлний курсыг олгоод мэдлэгийн хэлний мэдлэгийг олгоод одоо нийгэмд гаргаж тэр хүнийг өөрөө болох гэсэн юм байна. Тийм нэг чиглэл нь тийм нөгөөдөө бас их орондоо бас мэрэгжил эзэмшээгүй ч хүмүүс өндөө байгаа. Тэр хүмүүс чинь ерөнхийдөө одоо энд ирээд тий наад захын өдөр тутмын амьдралаа яаж ойлголцох вэ гэсэнтэй тий гадаад хэлээр ингээд энд ирээд тэрэнд нь бас зориулж бас яг одоо нөгөө төглөө ерөнхий хэлний курс гэж бас нэг бай. Тэн дотор одоо тэр нөгөө интеграциас гэдэг ерөнхий хэлний курс гэдэг чинь яг бүр 0 төвшнгөөс дунд чатны төвшөөр хүрэлцээ тийм. Эсвэл за энэ хүн чинь ингээ экорндо энийг сураад ирсэн. Одоо энэ чиглэлээр германд ажиллаж байгаа юм. Одоо чиний ихээр механик хүн болоо тийм. Механик чиглэлээр дагуулаад нэмэлт үздэг материалууд бас арай илүү л тийм. Тэгээд тэрийг нь үзээ тэрнийх нь дагуу ингээ төгсөлтийн шалгалтын бэлдээд бэлдээд сурчдаг аахгүй юу. Тэгээд ерөнхийдөө тийм тал яг л ингээл тийм ерөнхий үздэг нэг хэсэг нь тэгээд мэрэгчлэгчлэгийн дагуу ингээд тэрнийг буцаад явуулдаг гэсэн хэсэг л байна. За тэгвэл таны хувьд одоо ингээд Монголоос манд ашигаа бүгэд төрчихсөн мэрэгчлэгийн ажиллах гэж байгаа бас хэл сурах гэж байгаа хүмүүс байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ хүмүүст ямар зөвлөгөө өгмөр байна вэ? Одоо яг тийм нөхцөл байдалтай яг дэлхийн зах зээл дээр өөрийнхөө хөдөлмөрийг үнэлэх гэж бүгэд төрчихсөн тийм хүмүүс болол ихтэй байх юм шиг. Ерөнхийдөө болол хүн манай хоёр ч гэсэн төрүүлжсэн тийм хүн яг ингээд эхлээ нөгөө нэг яг өөрийнхөө сонирхож байгаа юмыг одоо манайхан бид нар хийж байдаг юм. Эхлээ яг тэрнийх нэг туулаад төгсөөд тий ядаж нөгөө Монголынхаа 4 жилийг дуусгаад ирэх юм бол тий ойлголттай болд юм байлаа хүн чинь би юу гэсэн байгаа ямар ч эглээр сурах гэдэг байгаа тий тэрийгэ мэддэг болчдаг. Тэгээд ирээд энд сурна гэх юм бол амархан тэг чи яг зөв тэр үний чинь нөгөө сэтгэхийн арай нөгөө хөгжсөн байгаа шүү дээ. Ингээд за энэ чиглэлээр би явах болох юм байна. Тэгээд тийм хүмүүс уг нь бол хүн чинь өөр юм сурах байга. Тэгээд явцсан хүн чинь өөрийнхөө нүс харам байжиг бол бас олцсон байгаа шүү дээ. Тодорхой хэмжээний бүх 4 жил их сургуульд нөдөөлөд гараад ирэхээр ч юм тийм нойл юм бол мэдээж гарч ирэхгүй шүү дээ. Тэгэхээр одоо юу гэх юм миний хувьд бол ерөнхийдөө бол ном уншиж тий аль болох өөрөө нөгөө нэг хүн ер нь өөрөө өөрийнхөө сурах аргыг л олж аван л да хэцүү л дээ. Би одоо яг сайн хэлж мэдэхгүй байна. Яг хүн яавал тийм ерөнхийдөө бол тийм ном унших хэрэгтэй. Тэгээд зөвхөн одоо хэлний курсын бэлтгэлийн номоор хүн хэл бэлдээд бол
сайжрахгүй те. Одоо би ч гэсэндээ ер нь ингээд сурагч нараа хараад байхад үнтэй байхгүй. Яг ингээд нэг миний зааснаар тэр номон дээр бичнийг л хэрэгэлдэг. Тэгээ ерөөсө тэрнээсээ илүү сэтгэдэггүй. Тэгээд нөгөө шалгалтын дээр яг хүрээлэхээр шалгалтын бас ингээд янз бүрийн нэг гинтийн асуулт тавина шүү дээ. Дандаа бичсэн асуулт. Тэнгүүд ингээд гайхаа суучдаг байх. Өөр нөгөө үгийн баялаг байхгүй. Тийм болохоор ном унших юм бол нөгөө нэг олон төрлийн үгийн баялагтай болчихсон. Энэ үгийг ингэж хэлэхээр ингэдэг юм даа. Яг энэ хоёр зэрэг адилхан утгатай мөртлөө хоёр өөр үг байж юм уу тийм. Тэгээд ер нь тийм болохоор зөвхөн хэлний хүрээний ном барьж суугаад бол сайжрахгүй дээ. Яг нь ерөнхийдөө дүрэн сайн ойлгодог болчих билээ гэсэндээ үгийн баялаг байг бол тийм болохоор аль болох одоо өөрөө хандс төгсөн чиглэлээр ч юм уу тийм тэр чиглэлээрээ гоё сонирхолтой номнуудыг унших хэрэгтэй байна. Нүгэл нэлээд бас болно. Бодчих юм даа. За баярлалаа. Тэрхэд бол энэ нөгөө Монголчуудын Германд байгаа гэсэн үгтлөөсөө хэлнийхаа мэдлийг яаж тайжруулах юм бэ? Тэгээ алин байноу тайжгаад олцчлоо өмнөрөө гарах өөр хэлбэр очдог. Тэгэхээр таны зүгээс бол энэ хүмүүс маш сайн зөвлөгөөч болж яг тийм байна гэж байна. Тий яг тийм хүмүүс ч гэсэндээ одоо манай ихэнхтэй бол яг Венес оршнор донд бол ихэнхтэй нөгөө Арабын орныхын тим байдаг л да. Ингээд энд ирсэн тэгээ бүр 0-аас цагаан толгоос мэтлээ сурдаг тий. Тэгээд одоо А2-ын төвшин хүртэл сураад дуусгцсан байдаг. Одоо тийм тэр чинь одоо юу юм даа нөгөө хүн өөрөө айгаад байдаг байхгүй юу? За би буруу ярьчихвэл тэгээд хүн намаа ингээд шоолно тий. Цаазаа би дөнгөжл А2-ын төвшөнтэй юм чинь үнтэй яриад чи яах юм? Ажил хийхээр за А2-тэй хүн хин авах юм? Гэт нөгөө ингээд өөрснөө нуугдаад ингээд өөрснөө цаашаа гэртээ үлдээд хаар чинь хэцүүлдэй тэр чинь хийх гэдэг чинь нөгөө нэг байнга л давтчихгүй болов тэгэл мартагдсан шүү дээ. Тэгээд суугаалах зүгээр цуугаадах юм бол тийм болохоор аль болох уг нь зоригтой өөрөө тэрийг гарч хүнтэй хайрцаж шүү дээ. Энд нийгэм дөөрөгөө тариулах хэрэгтэй байхгүй юу? Гараад хүнтэй харилцаад тээ. Уу яах вэ? Буруу ярьлаа гэд тухайн үедээ болов хүн за яах вэ? Энийг буруу ярьдим бэ гэд нөгөө ярилцж байгаа хүн мэдчихчих гэлээ гэсэндээ тэглээгээ тэр хүн чинь тохиохгүй задахгүй шүү дээ тий. Уг нь болоо шоолохгүй шүү дээ. Тэгэхээр бол зоригтой байх хэрэгтэй. Тэгээд өөртөө итгээд уг нь тэр сурснаа тий батцгаад юунд одоо яг нөгөө практис дээр тэрийгээ тий хэрэглээд явах юм бол хэл бол уг нь бол тиймч бас хэцүү зүйл биш л тий. Тэгээ айцаа давах хэрэгтэй одоо тэр ичээд байгаа байдлаа давах хэрэгтэй. Хинт ч гэсэн л тохиолдог ойлгож юм хэлээгээд буруу явлагаа бусдын шоолохгүйгаас цааш уг нь бол тэрийг болоо тэгж нэг өөрөө айгаад өөрийнхөө урд ингээд нөгөө хан босгоод охоод буруу юм байгаа юм л та. Тэгээ тийм хүмүүс маань байвал одоо юу гэх юм. Би цагийг хэлсэн дээр нэг нэмэлт хэлчихв. Тэг. Ер нь бол ингээд ном уншихаар өөрийнхөө төвшин тавьсан ном уншихаар аяндаа нөгөө үгний баялаг нэмдэг гэсэн юм. Тэгээ герман хэлний өвчин нөгөө нэг яг ингээд үгсэн үг нэг байж илаа гэхэд ухтар маш их нэмдэг. Өөр өөр ухтар нэмэхээр өөр утгатай болоод ирдэг. Тэгэхээр тэр ухтартай цогт өгнүүдээ сэжлээ. Дээрээс нь дагуур ухтар юу гэдэг бүгдийг хойлоод сэжл нэмэж сэжлэх хэрэгтэй байхгүй. Зөвхөн ганц үг сэжлээ тэргүүр явахгүй. Аа бүх нөгөө нэг ухтар дагууртай нийлээ. Тэгээд ямар контекст одоо нөгөө нэг ингээд бүтэн юунд орж ин тэрийг ингээд бүгдийг нь уншчих ингээд ойлгох хэрэгтэй. Аа зөвхөн нэг өгүүлбэр сэжлээд бол юу гэр майлыг сурахгүй. Гэр майлч маш их төвөгтэй нөгөө грамматикт очихос монголынхоос өөр учраас бүтэн нөгөө нэг текстээр нь баг сэжлүүл илүү өөр төвтэй гэж бодож байна. Тэгэхээр англи хэлний хүндээ бол илүү амархан болоод ирнэ. Англи хэлтэй төстэй гэхдээ нэмэгдсэн юм маш их байгаа учраас тийм ээ. Аа тэгээд ярьс тэр уншсан номныхоо юмыг гараад ярих хэрэгтэй юм шиг нөгөө монгол хүн чинь жоохон нэрлэхгүй зантай айгаад гэдэг. Тийм. Буруу ярьчихул яана тийм ээ. Намайг юугаа бодчих болоо. Тэрнээсээ тэрийгээ давч чадсан цагт хүн хэл сурна. Тэгээд бид нар бас аах нөгөө дөнгөж сурж байхдаа айгаад ерөөс ярьдгүйсэн баг. Башгийн үдээс юм асууж чадахгүй тий. Бусад хүмүүс чинь ямар ч айх юм байхгүй ингээд башаасаа юм асууж авах чинь бид нар саа би буруу ярьчих байхдаа асуугаад яах юм бэ гэж бодоод ингээд дуугаа суугаад байсан. Тэр бол маш алдаа байсан байх гэж хожим нь бодсон. Тэгэхээр айхгүй өөртөө итгэлтэй ярих хэрэгтэй. Буруу ярьж исэн ч хамаагүй байхгүй. Тэгээд яриад ирээд ирэхээрээ аянтаа ингээд дадал болдог. Дадал болох хэрэгтэй. Тэгээд сонсоод бас нөгөө жихнийхээ онгорхоог жихнийхээ нөгөө ойлгох байгааг онгоолох, бүглэг онгоолохын тулд маш их сонсох хэрэгтэй. Ян зүрийн одоо ингээд подкастууд нь их байдаг болсон байна. Тэгээд зурагтаар маш их нөгөө нэвтрүүлэг хэрэгэлдэт байдаг нэвтрүүлэг байдаг шүү дээ. Тэнийг их сонсох хэрэгтэй. Эндээс маш их юм сурдаг. Тэгээд тэгж давтчих ил ярихгүй бол гэртээ ингээд суугаад байвал энэ бол ингээд юу сурахгүй шүү дээ. Тийм.
Тэгээд одоо чинь би өөрөө яаж анх яаж исэн мэ гэхээр айгүй тийм олон хүмүүсийн харилцааны ундаас их сурч исэн баггүй. Би миний нөгөө нэг бүх тасрагч байсан айл өөрөө тийм айгүй нээлттэй сэтгэл судлаач тийм гэр бүлээсэн. Тэгээд айгүй их тийм найз нөхөдтэйгээ уулзал зохион байгуулдаг ч юм уу. Тэгээд мундаг профессор доктор хүмүүс тухайн үед миний хилчин бас тийм сайн биш байгаа шүү дээ. Гэхдээ тэр нөгөө дунд миний сонирхолтой сэдв яваад байдаг ч юм уу те эсвэл би нөгөө аль их хүүхэд харж исэн ч гэсэн хамаагүй хүүхдийн тоглоомын талбай дээр очил тэнд байгаа эрт нэртэй юм ярьдаг ч юм уу хүн өөрөө ингээл тэр орчин ингээ хилний орчингоо өөрөө бүрдүүлээд а найс нөхөдтэй хамаагүй би одоо энэ 15 жил болохтой бүхэл үндэстний ясны найс нөхөдтэй байсан тэр бүхэн ч бас миний хэл сурах энэ үйл явцад бас том нөлөө үзүүлсэн байгаа хгүй тэр яг хөө зарим нэг нь надтай амтлахаас сурж исэн хүн байгаа зарим нэг нь энд өссөн хүн байсан зарим германчууд байсан тэгэл тэр бүхнээс ингээл а энийг ингэж хэрэгждэмээр энэ үнд ингэдэм бэ тэгээ олон талын нөгөө нэг сэдвийн хувьд бас олон талын олон юу хөтлөө цар хүрээтэй олон тийм цар хүрээтэй болж байгаа хгүй би ийм хүмүүстэй яаж ярих вэ би ийм одоо юуны хүмүүсийн хүрээлэлд арах юм бол ямар үг хэлэх вэ яаж ярьд юм бэ тэгээ энэ сэдвийг би тэгээ ярихдаа өөрөө яаж илэрхийлэх ёстой юм бэ гэдэг юм уу. Тэгээл энэ хэлж ингээд гоё тэлэл яваал нөгөө нэг зөвхөн нэг гарч ордог хэл одоо хэрэгэлдэг юм биш. Чадахгүй ундрахын хэлдэг ч чадахгүй байсан ч хамаагүй хүн тэр олон дунд явж байгаа л сонирхсан өөрийнх нь үнэхээр сэтгэл байх юм бол уу хичээгээд өөрөө тэр үгээ олоод тэгээ хүнд би яаж хэлэх вэ? Би энэ сэтгэлийн талаар ингэж боддтой шүү. Дараа би энэ хүмүүсийн дунд орохоор яг л энэ хүмүүстэйгээ буцаагаа дуулцахаар юм уу хаал идэхдээ би энэ талаар ингэж ярих юм шүү гэхэл ингээд хэлэхээр өөрөө мэдхгүй хүн тэр нөгөө хэлний ха төвшин өргөтгөхөд иддэг байхгүй юу? Тэрийг л хэлээд байна л да. Ер нь тий айхгүй гараад ярих хэрэгтэй. Сурснаа, номон дотор сурснаа, тий номноос сурснаа гараад хэрэгжүүлэх хэрэгтэй байхгүй юу? Айгаал за буруу ярьчихсан дөө за ашиг шиг би өргөжтэй очиод нөгөө югаар харч тий гэл. Тэгээд нөгөө манай хүн ч бас өөрснийг тэг чам залах уу гэх юм аашийн тий нөгөө ерөөсөө тэгэж герман нэвтрүүлэг үздэг юм байлээ шүү дээ. Тэгээ яг герман номч жижиг номч уншихгүй тий зүгээр ингээл нөгөө яг гэрээ санжиг их орно санжиг гээл монгол дуу сонсоол монголчуудтайгаа уулзаал тэгээл монголоор л байнг нэвтрүүлэг үзээд байхаар чинь бас нөгөө орчин ч бүрдэхгүй л дээ. Тэгээл гарч орж байгаа нь ерөөсөө уцаар ярьж байгаа нь их хэлээрээ ярина тий бүхэн манайхан ч биш ер нь одоо тэр сурахгүй байгаа хүмүүс ер нь тэгдэг байхгүй яг л ингээд сонсож яхад ерөөсөө л өөрийнхөө хэлээр яриад энэ бүх юм нь өөрийнхөө хэлдээр гэртээ юу хийдгүү гэртээ та ингээд те нэг 5 минут та германаар юу сонсчаад ирээрээ гээд гэрийн даалгавар өгөөд явуулахаар хүртэл үгүй сонсоогүй ойлгохгүй чинь би юугээ сонсд ингээд хүрээд ирдэг байхгүй тэгэхээр чинь эхцүүлдэ тэр чинь яаж игээл ямар нэгэн байдлаар давхар л давтахгүй болоо зөвхөн номны мэдлэг болоо хүнд одоо нэг нь тус бүр тийм бүтэн тус болж чадахгүй шүү дээ. За хүмүүс ингэж яриад байдаг аахгүй дөрвөө мэдхгүй болохоор ерөөсөө грамматика мэдхгүй болохоор хүмүүс ярьж чаддаггүй ч юм уу. Эсвэл зарим хүмүүс нь болохоор сонсож байгаа л ойлгох одоо ингээд цэжлээ сурчдээ шүү дээ гэж нэг хэлдэг. Яа тийм ээ. Заавал грамматик одоо ингээд юу ячаад сурсныхаа дараа холбооч ойлгох хэрэгтэй юм уу? Эсвэл ингэж байж байгаад сурч тийм юм ер нь хүн. Бид нар бол яг одоо нөгөө насан турш хүмүүс учраас механикаар сурч байгаа юу? Тийм. Аа. Тэрчэн бол одоо яг нөгөө нэг яахгүй юу чиний төрөний асуусан асуултын дэсэн сая сан чамаг асууж байгаа санд яснаа бүгд мартчихлаа. Ер нь тэр одоо сурж байгаа германыг сурж байгаа бид хүмүүстэй ямар зоригтой германыг сурж байгаа. Одоо яг нөгөө чиний асуулт гэхгүй юу ажлын газар ажлын байранд орохд үг хэллэг гэж хэлжээ. Тэр чинь би ингээд зүгээр өнөөдөр гудамжинд одоо юу хоолны газар очиод би зөөгч ийгч байгаа болвол тий. Айх тэр сүрхий нөгөө дөрмийн те өндөс ухсаатай судалсан байлаа гэд тэр хүний мэрэгжил бас нэг хэрэг болохгүй штэ. Тэр чин тэгээ тэр хүн чин өнөөдөр хоолны газар зөөгч игээд те хүнээс нэг хоолны захиалга аваачаад хоолыг наваачаад бүчин зүгээр одоо нөгөө манай хар те нөгөө тий ялгал яриад үгийн төгсгөл бүтцийн яриад авах шаардлага байхгүй штэ. Тэгэхээр чин тэр хүн механикаар сухад бол тэр хүний амьдрал нь хэрэгтэй байхгүй сонсоод сурчод те хүмүүс ингэж хэлдэг юм байна хоёр аяг цаа аяг гэж ингэж хэлдэг юм байна яг тэр өгүүлбэрийг автоматар ингэ нөгөө цэжилчих юм бол тэр хүний чинь амьдрал гэх юм хэрэгтэй. А эргээгээд нөгөө нэг одоо арай дээд төвшингийн те олон хүнтэй хайрцдаг одоо юунд ажиллая гэхэд нэг бюро мөрөний газар ажиллая те нэг туслах нарийн бичиг хий гэдэг юм бол тэр нь ч юм бол дүрм хэрэгтэй бол авчиж байгаа хөө тэр чинь тэрийгэ сурахын тулд чинь дүрмээ ойлгох хэрэгтэй байна.
тэрийгээ сохын бол чинь одоо нөгөө нэг хилдэг хиллэгнүүд байна те ингээд янз ямар нэгэн өгүүлбэрийг хэлчихэж эхлээд нэг өмнө нь те ингээд ингээхэвэл ингээсэн болов уу энэ дэрэг нэг 3 4 өгнөд талбад хэлсэн байдаг шүү гэр байлчин те тэр мэрийг надад хийх шаардлагатай шууд чи ингээд хийн үү гэдгийг юм бодоод нэг тийм бигоны ажил дээр чинь бичсэн мэйл унших юм бол хинч сайхан сэтгэл төрөхгүй за одоо те яаж хэлж байгаа одоо яг л нөгөө та нарын төрөө нэрэдсэн байхгүй юу яаж хэлэхээсээ шалтгаална ямар эцэг ихэд яаж хэлэх үү те ямар боловсролтой хүн дүнтэй би яг одоо харьцаж байгаа байлээ яг тэргээрээ шал тэр хүнийсийн хувьд болоод мэдээж дөрмийн цэвэрхэн сурах хэрэгтэй өгүүлбэрийн гоё цэвэрхэн зохиож чаддаг болсон байх хэрэгтэй зохиож чаддаг болохын төлөө сурах хэрэгтэй олон үгийг те янз янзаар одоо нэг утгатай үг олон төрөл бай. Тэгэхэд миний мэрэгжил одоо яг аль хэллэгийн хэрэглэх юм бэ гэдгээ бас ингээд өөрийнхөө те мэрэгжлийн номноос зэрлэх хэрэгтэй. Тийм болохоор ер нь насан турш бол хүмүүс бол их механикаар сурдаг л та бүр яг ингээд хүчлээл тэргээр нь л зэжлэхэд үзээд байдаг. Одоо тэр чинь бас нөгөө шинжилгээ ханараа бол те матлагдсан шүү дээ хүүхэд яаж сурдгуу те том хүн яаж сурдгуу том хүн бол ер нь бол тэгэл аль хэв сурснараа л тэгэл ярих гад байдаг. Нэг заа одоо гудамж нэг барилгаар ажиллаж байгаа хүн бол те бас очиргүй актер гоё өндөр хэллэгээр яриад нөгөө хүмүүс нь ойлгохгүй шүү дээ адилхан ингээд моо ярьдаг хүмүүс байлаа гэж бодоход тэр хэлнийг нэг баг сурцсан хүмүүс байлаа гэж нэг очиод гоёа яриад за өнөөдөр ингэсэн болов уу гэж чи нөгөө юу яриад байгаа яах энэ шаврыг чи зурх юм уу зурхгүй юм уу гэж шүү дээ өдөөс нь тэгэхээр ер нь бол тийм ажил мэргэжлээ тааруулаад хүмүүс одоо айл өөртөө амрахнаар нь сурах хэрэгтэй нэгдүгээр хэрэгтэй л байх тэгээ ерөнхийдөө бол тгээс сурцсан л байдгийн тийм болохоор бол мэдээж хүн ингээд цааш нь өөрийгөө боловсруулад явъя гэх юм бол хийх шаардлагатай хэлийг зөв сурсан байх хэрэгтэй тийм хүн өөрийгөө бусдад нээлттэй зөв танилцуулах гэх юм бол бүр өндөс өгсөнээс нь эхлээл зөвхөн сурсан байх хэрэгтэй. За яах вэ? Миний ер нь хийх ажил нэг би энийг л хиймээр байгаамаа. Энийн зэрэг хил надад байхад хангалттай. Эдийн засгийн дайны өгүүлбэрүүдийг би ер нь нэг автоматар дэжилсэн байхад болно гэдэг юм бол тэгэл тэр хүний мэдээж шийдвэртэй. Тэрийг бол тодорхойлж хэлж мэдэхгүй яг тэр хүн юу сурах гэж байгаасаа шалтгаална. Юу хиймээр байгаа ирээдүйд те гэдгээс нь л тодорхойлох байх та. Тэгжэл өөртөө амархан арыг олж авах ба. За ер нь бол грамматикийг бол сайн тулахгүй шүү дээ. Дөрөнгө гэдэг чинь герман айл мэдээж тийм. Хүмүүсийн бүтцийн яг цаанаас нь заагаад өгсөн болох бол ямар үг нь хаана орох ёстой гэдгийг ойролцоогоор мэдчихээд тэгээд нөгөө үгийн баялгаа нэмэх хэрэгтэй. Тэгээд үгийн баялгаатай болоод ирэхээр үгнүүдээ урд тань оруулаад хэлээд ингээд явна шүү. Тэгэхээр зөвхөн грамматик хайчаад үгээр яриад байх гэж бол байхгүй. Үгээ үг мэдхгүй байж зөвхөн грамматикаар бас ярих гэсэн юм байхгүй. Хоёулангийн л хэрэг бол сурах хэрэгтэй. Тэгээд хүмүүс хараад дүрм гэдгээсээ байгаад идэг байхгүй. Тэрний эн чинь ямар ч хэл бэ? Монгол ч хэл, Орос ч хэл, герман хэл бичсэн хитгэн үг юм байгаа шүү дээ. Нэгдүгээрт айдсан, хоёрдугаарт одоо тийм нэг хурдан юмыг сураад, нэг хэллийн сураад, нэг яач ч гэдэг юм уу, жоохон яаруу сандруугийнх нь байд юм уу гэж би бодоо. Уг нь бол тэр чинь ингээд бичсэн юмыг сурчих юм бол хоёр ажил хийхгүй байхгүй. Дөрмөөр ярьж чадахгүй хүн яалтчгүй буруу яриа сурчих юм бол дараа нь тэрийгээ засахын тулд хэдий их хугацаа шаарддаг туу, тэ. Тэр нь ингээд аманд нь ингээд одоо бүр ингээд байнга хиллэг болоод тогтчих юм бол буцаад ямар хийсэд ялангуяа одоо том хүмүүс ингээд энэ дасан турсан хүмүүс ингээд сурчаад буцаад өөр хүүхдтэй тэрийгээ яах вэ? Яаж заах вэ? Тэгэд өөр хүүхдтэй буруу заахгүй бол өөрөөгээ засах болно. Тэр чинь хичнээн их цаг хугацаа шаарддаггүй гэж бодоод үзэхлээр уг нь анхнаасаа дүрмтэйгээ сурчвал их зүгээр авах байхгүй. Тэр нь бас их уг нь бол бас их биш байхгүй. Яг нөгөө энэ тиймээс нөө сонсоод хүн чинь ингээд сонсголоороо юм олоод авах шиг. Тэгээд нөгөө хитүү нөгөө холбоод ингээд болоод яг нөгөө дэлгүүр орохтой ч юм уу тий нэг билет авахтай ч юм уу ингээд болоод байгаа учраас нөгөөхөө болоод ингээд дүрмийг хаяад дүрмгүүгээр явж болж ингээд аяад ингээд юмаа цаг хугацаа бүх юмаа бодоод үзэх юм бол ирээдүйд илүү их цаг буцаагаад нөгөөхөө зарцуулахтай нийл болчиход байгаа байхгүй. За ондрихан амьдралтай яг эртний өнгөөр ажиллаж хэдэн жил болж байгаа гэлээ? Би чинь одоо 2016 оноос хойш 2016 онд би чинь кинофлигээ болж төгсөөд яг нэг урд нь их сургуульд сурч исэн учраас удаан сурах шаардлага байгаагүй. Эхний хэмээ би бас нэг өөрө бие даа сурч байгаа төгөх боломжтойсэн. Тэрийг би бас одоо тэр методын юуг нь моделийг хэрэгжүүлж хагаад 16 онд асрагч багш болж төгсөөд тэр асрагч багшаар ажиллаж байгаа хугацаанд дахиад өөрө оройгоор сураад тэгээд яг цэцэрлэгийн багш болоод тэгээ одоо энэ ажиллаж байгаа газраа бол би 2018 он 9 сараас хойш яг одоо нэг цэцэрлэг хариуцаад ажиллаж байгаа. Тэгэхээр маш олон янзын үндэстнүүдийн одоо олон янзын хүмүүс ирж байгаа. Яг
хоёр хэлээр сурсан билингвист байдаг. Тэгэхээр тэр хүмүүсд ажиглагдаж байгаа юм юу гэдэг вэ? Цэцэрлэг дээр одоо хоёр өөр хэлээр ярьж гэнэ үү? Дав германаар ярьж гэнэ үү? Тэр хүмүүсд ер нь хоёр хэлийг зэрэгцүүлсэн сураад явж гэнэ үү? Эсвэл зөвхөн мотор багсан гэртээ ягдаг гэхээр яриад гэнэ үү? Яаж яах юм бэ? Ажиглах. За ер нь аль яадын 3 настадаа урд нь ясалт явахгүйгээр шууд цэцэрлэгт ирж байгаа хүмүүсд бол их хилээ бол максцаа сурцсан байдیں۔ Эцэгчүүд нь ч гэсэн тэрийг аадаг. Аа тэгээд нэг хүүхд тад цэцэрлэгт ирлээ гэхэд нэг 3-4 сарын дараа бид нар чинь за хүүхд ч одоо манай цэцэрлэгт ирээд 3-4 сар болчлаа. Одоо юу өөрчлөгдөж чинь яаж нэгж ингээд яриа болдог байхгүй юу? Тэгээд тэр яриан дээр гардаг ихних одоо ихэнхтэй гардаг сэдв юу гэхлээр манай хүүхд цэцэрлэгт ирснээс хойш илүү германаар яриад байна. Яах ёстой вэ? Тэг яг эцэгчүүд нь өөрсдөө бас туу германаар сайн ярьж чадахгүй бол нэг тийм дунд чинь нэг үйл ойлголцлаа айдас үүсэж байгаа байхгүй би өөрөө сайн ярьж чадахгүй а хүүхдөд би надад цэцэрлэгт ороо германаар ярих гэдэг хад би бас ингээд нэг хэлээр ингээд байл хүүхдтэй бас герман аялаад бас сурах тэр юунд нь нөлөөлчих юм болов гэж бодоод байдаг өгөн тэр нь бол тийм биш ялангуяа их хэлээрээ 3 настай цэцэрлэгт яг цэвэр ярьж орж ирж байгаа хүүхдүүд герман аялыг нөгөө ингээд хольч ингээд ярьдаг ч юм уу хагас ярьдаг хүүхдүүдээс хамаагүй илүү сурдаг ягаад тэгэхээр тэр их хэл нь өөрийнх нь нөгөө мэдрэмжийн хэл одоо мэдрэмжээ тий сэтгэл хөдлөл мэдрэмжээ харуулж чаддаг хэл нь болчихж байгаа учраас тэр бүх одоо герман хэлний ч юм уу өөр янз бүрийн хэл сурлаа гэхэд тэр бүхэнд ингээд орлуулж чаддаг одоо тийм суур үндэстэй л олчих юм гэсэн үг байхгүй тэгэхээр тэр хүмүүс бол хамаагүй илүү сурдаг. Тэгээд бид нар яг хэлдэг юм та ингээд их хэлээрээ яриад ээ тэгээд хоёр хүүхэд ч юм бол чаднаа. Тэгээд эцэгчүүд нь мэдээж герман улсад амьдарч байгаа учраас тэр айц нь бол манай хүүхд одоо ингэ цэцэрлэгт ороод герман айл авахгүй өөрийгөө илэрхийлж чадахгүй нойл арч чадахгүй хүссэн юм идэж чадахгүй тий уцаа өмсч чадахгүй л хүн дуудаж чадахгүй тэр өрхөөс айгаад нөгөө портгал шиг хүүхдтэй нэг хитэн герман үг цээжлүүлээд өдөр тутамд нь л тос олох гээд байгаа шүү дээ тэр эцэгчүүд чинь. Тэгээд жоохон юу руу яа буруу чиглэл рүү нь хандуулаад байт юм. Гэхдээ яг ингээд эцэгхийн ярилцлаган дээр ингээд тэр хэлээд төгсөөр эцэгчүүд бас тэгээд үлэн зөвшөөрөөд тэгээд ерөнхийдөө удахгүй үр дүнгээ бас үзээд ирдээ эцэгчүүд. Би ингээд хүүхдтэйгээ хэлээр яриад бол манай хүүхдэд яа чинь гэдэг үр дүнгээ өөрсдөө хараад эхэлчтэй. Харин тийм зарим найз охтуудаас эсвэл өөр орны найз охтууд монголчуудаас харж байхад яг хоёр хэлээр зэрэг үсгэлийн хүүхд агай удаан яриад байна. Тэгээд хэлэнд нь бас өөрчлөлт гарчгүй ярьж чадахгүй болчихвээ гэдэг айцтай. Тэгээд заримдаа бол 3-тай 4-тэй хүүхдүүд бол альчгүй болсон харагдаад байт юм. Би бол одоо мэрэгчлийн өмчлөлтөөр тэмдэггүй л байна л да. Тэгэхээр альтер таны бодол. Тийм дээ яг хоёр эрт эхлэх ёстой. Би өөрөө бас нөгөө өөрийнхөө хүүхдүүд дээр тэр алдаа хийцэн. Тэгээд тэр чинь одоо айгүй том тэмцэл явагдчихжээ шүү дээ. Тэгээд яг миний тухайн үед яг хүн ингээд эхнээсээ тэгж яв. Одоо нэг хоёр Монгол эцэг их хоёр хамт амьдарчлаа. Тэр маш их давуу талтай байгаа хэрэг үү. Тэр орчин бол угаасаа өөрөө Монгол үүсчихэж шүү дээ. Тэр хоёр хүн чинь мэдээж эхнэр нөхөр хоёр Монгол хүн бидэж хоорондоо германаар гэртээ яриад байхгүй. А бусад орнд ч гэсэн яалгаагүй. Яг ингээд нэг эцэг их хоёр нь бас нэг хоёр өөр орны хүн байгаад ирэхээр орчин үүсэхэд жоохон хэцүү болоод байдаг юм шиг. Нэг одоо чи чинь гурван хүн их хэл ингээ ороод ирчихлээр эцэг ихийн хэл тэгээд дундаас нь дахиад герман хэл ч юм ороод ирчихлээр нэг хэлэн дээр бас нэг ингээд төвлөрч одоо яг хөө тэр хүн бол яг үнний хэлэхэд бол том хүний өөрийнх нь одоо харж байгаа үнцэг багхгүй хүүхдэд бол тэр ямар ч асуудал байхгүй том хүн бидний хараад байгаа үнцэг нь юу вэ гэхэлэр бид нар ингэж нэг хэлэн дээрээ тогтохгүй бол одоо хүүхдэд мань хэцүү болчих юм эсвэл өөрсдөнд хэцүү болчих нь алинь одоо ингэж сонгож ярихгүй те уг нь бол шинжлэх ухаанаараа бүх юмараа ингээд гараад ирсэн юу шалгараар гараад ирсэн юм уу гэхэлэр хүүхдэд бол 3 хэлчээ 4 хэлж анхаас нь ингэж явчих юм бол харж би бол 4 хэлтэй хүүхэд үртэл цэцэрлэг дээр авч ирсэн. Ягаад гэхээр эмээ өвөө нь хоёулаа өөр орных, ээж аав нь дахиад хоёр орлоо өөр орных. Тэгээ энэ герман хэлээр өсөж байгаа гэх юм. Бүх юм нь ингээ холигдоод ирэхлээр 4 хэлээр ярьдаг хүүхдийг хүртлээсэн. 4 хэлээр ийшээ харж яриа л ийшээ харж яриа л ямар ч асуудал байхгүй. Тэгэхээр яг хуу эцэг ихийн анханасаа бас төвчээрийн асуудал байх тий бас ингээ тууштай байх асуудал байх. Тэрийг чадах юм бол тэр хүүхдүүд бол тэрийг бол сурах бол чадвар нь бол бүх хүүхдүүд байгаа. За тэгэхээр монголчууд л хэвээр бас нөгөө хүүхдүүд ингэж өсөх гээд байдаг шүү дээ. Аав ээ чаяр ярилцсахад гар тэгээл эсвэл том хүмүүс ингэж энэ унд гэж эсвэл хөөгөөд ч юм уу яасаа одоо гэрээ цэвэрлэл гээд ингэж аав өсөхгүй юм уу гэж аав хэлгээл эсвэл нэгэн тийм цагтаа хийх юм яадаг. Одоо ингэж хэн тушаад
одоо хүмүүжүүлдэг. Германы болтгчүүдийг хараад болохоор нэлээ хонда ярилцаа. За чи одоо тэгээ ямар байгаа бид нар энд ярьж штэ. Одоо чи тэгээ гараал явчихвал болох гэдэг юм биш ингээл. Хүмүүжүүлдэг хайтууд гэдэг. Тэгэхээр яаж хүмүүжүүлэх хүмүүжүүд юм зүгээр юм. Тэгэхээр цэцэрлэгийн багшнаас одоо тэр дээрээс заасан сэн газар мазраас одоо та нар хүмүүжүүдийг ингэж заамаа гэсэн тийм аргачлал гэдэг юм уу? Яг багш нар яг юу заагдаж өцөгч заад дүүлмээр юм тань юу вэ? Яг Герман улс бол одоогийн яг нэг сургууль хүмүүжүүлэх арга барил нь бол яг хувь хүнийг өөрөө өөрөөр нь хүмүүжүүлэх те өөрийн хүүхдийг хүүхэд гэж жоохон гэдэг утгаар нь биш хүүхдийг хувь хүн а бие хүн тэгээ бид нартэй адилхан л одоо хүн гэдгээр нь л хүлээн зөвшөөрөх л тийм за харга барилтай явж байгаа штэ. Тэгээд мэдээж Герман улс бас сүүлийн 30-40 жил янз олон төрлийн нөгөө сургууль хүмүүжүүлэх аргыг бас туршаад ирээд явцсан тийм. Диктатурын арга байсан байна. Дараа нь нөгөө лесифиа гэдэг нөгөө хүүхд мань хүссэн юм а хий тийм. Одоо зүгээр хий хүснээ хийгээ бүгд тэ айгуу гой арчилсан амьдрий гэдэг тийм юм байсан байна. Одоо яг ингээд хөтөлж байгаа юм нь болохоор партиципацион тийм хүн өөрөө өөрөө өөрийгөө хөгжүүлэх тийм чадвартай гэдэг юугаар явж байгаа. Тэгээд би бол энэ бол миний бас нэг айгуу тийм дуртай сэдв. Тэгээд өөрөө нэг олон үндэсний ясны эцэгчүүдтэй ажилладаг учраас намайг бол өдөр болхон энэ сэдв бол ингээд дагаа явж идэг. Тэр бүхэн би чинь тайлбар хийлэн тийм эцэгчүүдийг бас ойлгуулах одоо тийм ажил бас их хийдэг учраас юу ярих гэсэн чинь яа гарч байгаа тэгээд дэдлээд эцэгчүүдэд тэр чинь бас тайлбарлаж өгөх гэж чинь бас хэцүү. Ягаад тэгэхээр одоо манай цэцүүлээд одоо олон үндэстний ясны хүүхд байлаа гэж бодоход чинь бүгдээрээ өөр өөрөөр өссөн. Ялангуяа бидний үеийн одоо 80-ад оны хүүхдүүд бол ихэвчлэн одоо Германаас бусад зүүн Европт одоо юу гэдэг нь те Орс, Морс ингээл өөр орсод ордог. Ихэвчлэн бас тийм жоохон тэм диктатурын юугар өссөн. Тэгээд хичээл номд сурахтаа бол дандаа юм нэг фронтал хичээлээр явцсан. Тэгээд өөрийн гэсэн одоо бодлоо хэлэх эрх байхгүй. Эсвэл өөрийн одоо асуулт гарлаач гэсэн тэр асуултаа асуух эрх байхгүй ч юм уу. Тиймэрхүү юмар ингээд явцсан гэдэг. Тэгээд Герман эцэг эхчүүдийн одоо хүмүүжлийн арга нь юундаа байгаад одоо бид нарт сургуульд юу гэж заагаад байна гэхэлэр тэр тухайн хүүхдэд орчны нүг, сонголтын нүг одоо тэр чинь нэг асанда бас нэг тийм арчилсан харилцаа үүсэх гэдэг чинь орчны нүг, сонголтын нүг аа гэхдээ заагаад хариуцлагын тооц. Энэ тэр бол миний хувьд бол амар. Ягаад тэгэхээр би хідэн настай байлаа. Манай цэцэрлэгтэйгээ 3 настай хүүхэд 3 жил амьдарсан тий. Тэр хүүхдийн туршлага юу вэ? Мэдлэг юу вэ? Үзсэн харсны юу вэ? Тэгээ би ингээд үзснээ дээрэс нь ингээл ингээх ёстой тийх ёстой гэдэг хаа нөгөө хүүхэд мань яаж чашаа бас хөвчихгүй тий. Тэгээд яг ингээд ухаад ингээд бодоод үзэхээр энэ арга барил бол уг нь хин хин дэ эцэг ихч бай сургууль мөжүүлэгч ч хүүхдч бүгдөрөнд нь айгуу ээлтэй тийм гоё арга байхгүй юм. Би энэ хүүхдэд өгчлөө. Хамгийн гол нь юу вэ гэхэлээ тэр хүүхэд нь хаа хүртэл явж чадхаа мэдчих хэвээр. Одоо тэр лесифер гэдэг 70 80 оны үед байсан тэр нөгөө юм бүх юм чөлөөтэй байсан сурах заа харга барилыг чинь бас нэг сайн болоогүй юмныхаа шалтгаан юу гэхэлээ тэнцээ чинь хэл хэн цаана байгаагүй. Өдөрөл гоё ингээд болно. Уу дуртай юм аа хий. Ямар ч одоо тийм одоо хориг цэрүүлж байхгүй те бүх юм аа хийгээд тийм учраас тийч бас тийм сайн бол чадаагүй. Тэгээ хүмүүс чинь дэрнээс чинь дараа дахиад өөр арга заа харах хориг ингээд гаргаж ирсэн юм ба. Одоо л партиципацион чинь бол хэмжээ хязгаарыг тавьж өгөөд хүүхдэд сайхан фраер одоо хангалттай чөлөөтэй ингээд орон зайг нь гаргаад өгчгөө тэгээ хариуцлагын тооцч тэгээл болно. Тэгээ хүүхэд бол тэрнтэй харьцаж чаддгүй. Ямар ч хүүхэд үнэхээр би ингээд сургууль хүмүүжүүлэгч багш нэгэд өмнө нь зогсоод би яг өөрөөрөө байгаад заа чи над дээр энэ хүртэл явж чаднаа. Би чамтай ингэж гой ингэж юу хоёлаа ингээд эрхэлж байна те. А энэ юм нь би дургуй шүү. Чи миний энэ юм нь ойртож болохгүй. Эсвэл чи бид нар гад дотор байжад ганцаараа гадагшаа гарч болохгүй ч юм уу. Энэ юм чи хэл хэз гарахгүй юу? А энэ дотроо бол чи хүссэн юм а хийж болно хамаагүй. А энэс цаашаа бол чи явж болохгүй. Тэр чин би дургуй гэд хэлчихэд хүүхэд нэг оролдож үзнэ, хоёр оролдож үзнэ, гуравтаас аа эн чи ийм очиртай шүү гэдэг. Тэгээд нөгөө талаараа хэл хязгаар чи хүүхдэд ямар сайн үр дүн үзүүлж байна гэхлээр хэл хязгаараа мэддэг хүүхэд ядардаг.
их хязгаараа мэддэг хөөхөд 9 шүдийн юм авахгүй 9 шүдийн юм уу ингэж тэмүүлж эцэг хийхээ уурыг барж өөрийнхөө дотор байгаа ингээ хамаг тамираа барж тэгж ядардггүй тэр хүүхдэд их шалтгаан байхгүй. Тэгэхээр энэ бол тэр бүнт хүүхдэд хэл хязгаарыг мэдрүүлэл юу ан гэдэг бол миний хувьд бол айгүй зүг арга байл. Германчуудын юунаас хамгийн авууштай зүг арга байл санагддаг. За баярлалаа. За ундлах нэгээс асууя. Ундлах нэгээс. Би зүгээр нэг сая бодож суулаа да. Зээ манай зээ гэж дууддаг байхгүй бид нар найзыгаа. Зээ ундрах гэх. А тэгээд юу бодож исэн бэ гэхээр ерөнхийдөө энд ирээд ажилласан герман монголчуудын ялгаа нь юу юм бэ те? Одоо бидний өссөн орчин герман хүмүүсийн одоо өсөөд одоо том болохдоо ямар хүмүүс болдгийг юм бэ гэж л ажиглаж исэн. Бидний үед ч одоо диктатур аргаар илүү хүмүүс байсан тий. Чи тэгж болохгүй, ингэж болохгүй, чи чадахгүй, чиний хийх асуудал биш тий. Чи үг хэлэх эрхгүй гэж одоо ерөнхийдөө нэг хөвчлэн тэгж өссөн бидний одоо үеиг бол тийм байна шүү дээ. Тэгээд сургууль дээр ч гэсэн өөрсдөө ингэж чөлөөтэй эрфрат хамгаалдаг байсан тий. Одоо их сургуульд оролт өгч нэг эрфрат хамгаалах хэрэг юу юм болоо гэж гайхаад тэгжсэн шүү дээ. А тэгсэн чинь энэ болохоор хүүхдүүдийг сургуультан бүр багаас нь тий. Ингээд олонний өмнө нээлттэй яриулах тийм дасгал хийлэг баг багаар эхлээл тий. Зөвхөн 5 минутаас эхлээл 3 4 5 минутаас эхлээл сүлдээ 10 минут. Тэрийг бүр багаас нь заагаад өгч чинь. Тэгээд ээж аав нь маш том хүмүүстэй харьцаж байгаа юм шиг чөлөөтэй ярьж байна тий. Нөгөө нэг би даасан чанарыг илүү хөгжүүлэх гэдэг нь шүү дээ. Монголд болохоор чи чадахгүй жоох хөгжт учраас чи энд оролцох хэрэг байхгүй тий. Дугаа байж. Одоо тэрний үр дүн нь би одоо өөр дээрээ сургууль ороод ажигласан, энэ гэрээд ажигласан юм юу. Би одоо хүний өмнөөс юм хүний өмнө гараад өөрийгөө чөлөөтэй танилцуулах чадваргүй байна. Одоо хүний өмнөөс харахаар айгаад байна, ичээд байна тий. Өөрийгөө чөлөөтэй илэрхийлж чадахгүй байна. Тэрний тал дээр айгүй тийм асуудалтай санагдсан надад бол тэр одоо диктатур аргын одоо хүмүүжлийн үр дүн. А одоо герман диктатур бол маш чөлөөтэй хаамч хизээч өөрийгөө ямар ч асуудалгүйгээр ингээд илэрхийлж чадах байхгүй. Энэ одоо менталны ялгаа нь бол тэр юм. Тэгэхээр түрүүний тэр нөгөө нэг хилээд байсан хариуцлагатай одоо нөгөө хариуцлах нь өөртөө үйлсээ. Тэгэхээр германчуудын тэр нөгөө айгүй хариуцлагатай байдаг те цагаас сайн барьдаг хүнд дараа болтгоо тэр юм бүхэн чи тэндээс бас гарч байгаа. Нөгөө талаар өөрийгөө би ингээд илэрхийлэхэд тэндэд муу юм ерөөсөө байхгүй. Тэгэд би ингэж дотроо байгаа юм гаргаад тавихад муу юм байхгүй гэдэг тэр чинь ингээд хар багаас агаас юм шүү дээ. Одоо жишээ би зүгээр нэг жишээ ярихад манай цэцэрлэг дээр бид нар ингээд шинэ хүүхдүүд ирэхээр ч юм уу эсвэл одоо нэг бэлтгэл ангийнхаа хүүхдүүдийг сургуульд авахаас өмнө нэг юм ярилцлах шиг юм хийдэг гэх юм уу хүүхдүүдтэйгаа. Тэрний яадаг вэ гэхэлээр нөгөө одоо сургуульд орохж байгаа бэлтгэл ангийнхаа хүүхдүүдийг нэг нэгээр ингээд босгоод тэд ингээд хүсэх юм бол миний ажууд ирж болно эсвэл зүгээр байгаа суудлаас ажилласан. Тэгээд нөгөө хүүхдтэй бид нар хилдэг байхгүй. За чи ингээд миний ингээд юм сайн найз шүү чи юм гой даваа талтай шүү те чи ингээддик шүү бид нэр тусалдаг шүү гэж одоо жишээл багш нар бид нар ч гэсэн хэлнэ хүүхдүүд ч гэсэн хэлнэ дүнгуут нөгөө хүүхд буцаагаад ингээд хэлдэг байхгүй миний цэцэрлэгт ингээд байж авах хугацаанд одоо нөгөө бэлтгэл ангийн хүүхдийг аваад үзэх юм бол миний ингээд бэлтгэлд авах та нар надад ингээд тусалсан шүү би энэ цэцэрлэгт юм сурсан шүү тэгээд одоо ингээд бодоод үзэхэд чи 5 нас хагастай 6 настай хүүхэд өөрийгөө тгээ илэрхийлээд өөрийнхөө юу мэдэрснээ илэрхийлээд сурцсан байна гэдэг чинь уцаад амьдрал дээр нэгэн дээр гараад өөрийгөө илэрхийлэх чадвар те өөртөө итгэх итгэл нь ямар өндөр байх вэ те тийм учраас тэрийг бол би бас энэ германы сургууль мөржүүлэх ин арга зүйд бол би айгүй бас ааштай те энд Монголд маань бас хэрэг болгоод хүнд бас тэгж өөр өөрийн илэрхийлэх тэр чадамжийн сайн нэмж өгөөсөө гэж боддог. Яг ундрахтай адилхан тий ундрахтай адилхан бид нар бүгдөө явах тийм асуудалтай байсан. Яг хүн бас нөгөө яг дууга хүн байж ах ичмхи хүн бай бас нүүрмгийн хүн яг тэр өөрийн гэсэн нөгөө заа характерийнхаа амцлогоо шалтгаалаад хүнтэй харьцах нэг харьцааны юуч бас нэг ондоо байгаа. Гэхдээ ерөнхийдөө бүгдөө яг тэр нэг сургуулийн нэг тийм дарамтнд нэг тийм өөрийгөө илэрхийлэх чадлаггүй болтлаа. Тэр чинь зөвхөн сургууль биш гэр орондоо хүртэл нэг түрүүний хэлжсэн чих хүүхэд юм чинь гар. А тэгвэл яга хоёр хүүхдийг ярьж яхад нэцэгхэн дундуур нь орж ирээ зогсоогоод тоор одоо энийг хий тэрийг хийгээ гаргаж байна. Ягаад эцэг эхчүүд тэгээ ярих хэрэгтэй юм. Зэгчүүдийн дунд яг яриад үзэх юм бол тэрэнд нь бас яг хэрэгтэй юм юу байгаа юм лээ тий. Тэгэхээр тэр бол бүр одоо муугаар хэлэх юм бол хүчрхийлэл явагдчихсан байгаа байхгүй тий. Монгол хүүхдүүдийг тэгж байгаа ч тий. Тэгээд хүн гэдэг утгаар нь хүүхдэд ингэ хүлэн зөвшөөрөөд гаргаж байгаа бүх шийдвэртээ оролцуулаад одоо ингэмээр энэ одоо юу гэдэг одоо хэдүүлээ ингэш үг гэд хэлхийн оронд хэдүүлээ ингэмээр энэ яамаар энэ хоёр одоо дандаа тэр хүүхдэд
шийдвэр гаргахт нь тэр нэг хоёр орон зай тэгээ хоёр юм сонголт өгнө гэдэг чинь айгүй хин хин дээр айгүй гоё тийм юм яадаг хэвхэв хүүхд чинь бидний хий гэсэн юм хийчихэж байгаа биш би сонголтноос би сонгох эрхтэй би шийдвэр гаргах хэрэгтэй гэдэг чинь айгүй гоё мэдрэмж айгүй тийм том болцсон юм шиг тий буцаагаад тэрэндээ хариуцлага өөрөх хинжээний тийм том болцсон юм шиг тийм мэдрэмж өгдөг хэвхэв энэ нь бол яалтчгүй герман монгол хоёрын нэг тийм ялгаа нь байна а гэхдээ германд бас диктатураар хүүхдийг өсгдөг хүмүүс байна Аа. Бүх германчууд тийм нэг одоо хүүхдээ яг ингээд өөрийнх нь байлгаа сайн ярилцдаг тийм бас биш байна. Энд герман улс чинь бас дотроо өөр өөр сургууль мөжөлд харагцдаг эцэгчүүд байна. Гэтэ тэр нь яг цааш урагд үзэхээр өөрөө хүн яаж сурсан тэрийг л дахиад цааш нь хүүхдэд өгч байгаа. Тэгээд тэр ялгаа нь бол жишээлбэл хөдөө орон нутгт төссөн хүн байна уу, хотод төссөн хүн байна уу, тийм ямар эцэг их одоо ямар гэр бүлийн хүрээнд төссөн хүн байна гэдгээс шалтгаалаад тэр чинь Янз бүрийн өөрийн хуцаага хүүхдтэй цаашаа сургах арга барил нь байж байгаа юм тийм. Тэгэхээр германчуудын нөгөө нэг одоо хүүхдүүдээ 18 хүргээл баяртай гэж гаргаж байгаа шүү дээ. Гэрээсээ гаргаж байгаа. Өөрсдөө нэг хотод амьдарч байгаа ч гэсэн тусдаа нөгөө хүүхд нь оюутан болоод өөрөө нөгөө байр хөсөлөөр оюутан байх юм байна гэж бодсон. Ягаад тэгэхээр би энэ багаас нь далгаад тэ чи одоо өөрөө ажиллаа хийгээд сургалтын төлбөрөө төлж чадна тэ бид нар яг байр гэж юм уу төллөө гэд чи хувь хүн болоод том хүн болоод бид авах хэрэгтэй гэд а тэгэхэд бид нар бол анх ир чи тэгээд тэгдэг гэж сонсохоор их гайхаа тэ ягаад тэр 18 дэх жоохон хөвгчтэй ягаад ингэ тусна гаргачих чагаа баг ямар цэвдэг сэтгэлтэй юм бэ гэж боддог байсан бол тэр бол одоо ингээд харахад бол их зүг байгаа байхгүй тэ тэгэхэд ч одоо Монголд ч 30 гартлан баг ингээд зууралтаал тэ аав ээжин дээр амьдраад тэгдэг байлууд бас байдаг шүү дээ тэгэхээр ингээд ерөөсөө бие дааж чадахгүй хожим тэр чин үүрэг хариуцлах үүрэг чадваргүй болгаад гэр бүл зохиосон ч гэсэн тэ ингээд ямар ч тийм хариуцлах үүрэг нөгөө нэг чадамжгүй хүмүүс бас нэг талаараа нөгөө талаараа ч юм болоод байна аа. Тэгэхээр Германы тэр хүмүүжлийн арга нь тэ багаас нь бие даалгах гэдэг чинь нэг талаараа их бас зөв юм байна аа. Ажиглагдаад байгаа. А харин нөгөө нэг одоо яг Монгол сэтгүүлгээр одоо явандаа ингээд ээж аав настай болохоор ингээд ээж аавгаа халамжлах хэрэгтэй юу те одоо их герман айлд ажиглахад одоо ээж аавгаа ингээд тастачуудын асрах газар болсон байдаг өөрсдөө завгүй харах тийм сонирхол байхгүй а тэр нь болохоор юутай холбоож ярьж байгаа гэхээр нөгөө багаас нь хамт одоо ийм ч онддгүй юм уу нэг нас хүрэхээр ингээд тустаа өрөөнд унтуулдаг суу тустаа унтаа сургалчдаг те ингээд тийм эцэг ихийн гоё нэг юм харьцаа бинт юм гэдэг те харьцаа байхгүй болоод тэгэхээр ингээд жоохон хүндий өсчдөг юм байна нөгөө талаараа хэдэн чиг хэдийгээр бие даасан хүн болох доо ч гэсэн нөгөө сэтгэл зүрх нь жоохон хүндий аав гэж хэсэ те ийм бас нөгөө нэг сул тал бас ажиглав Монголчууд ч юм болохоор хичнээн ингээд аав ээжийн настай болсон ч гэсэн зуралдаал яваад байдаг тэр бол одоо бас эцэг ихийн дээд нь хүндэн гэсэн яц ажилтай холбоотой ч юм уу бас тэгэл нөгөө одоо хүндлэл одоо хайр те ингээд нэг эцэг их гэсэн сэтгэл нь өөр юм аа тэр тэл нь бол одоо Монгол талд бол авууштай те гэж санагдсан. Тэгээд одоо бидний хүмүүжсэн арга чинь бол одоо сайтай муу тал байх. Одоо диктатур арга бий болгосон. Манай аа бол одоо зөвлийн загинж өссөн. Тэгэхээр би яг тэр аргаа бол хүүхдээр хэрэгжүүлэх гээд байгаагаа өөрөө бол ажиглалтдаг. Тэгээд одоо ингээд их л одоо төвчж одоо хаш нь одоо өөрийг бол их байлах их хичээж байгаа. Тэгтэл яа заримдаа яхаа аргагүй өстө чи болооч чи чадахгүй бол гэл одоо өмнөөс нь санаа зовоо те. Ми өмнөөс нь юма юм урдуур нь хийгээд байгаа байхгүй. Тэгийг бас зогсоох талтай бодоод байгаа. Гэтэл одоо диктатурын арга гэдэг чинь жишээлбэл одоо буцаад энэ яг үгний л сонголт байгаа байгаа байхгүй яг яаж хэлж ийна гэдэг чинь. Бид нарыг яагаад нэг одоо энд нэг сэтгэл юм үлдээсэн байна гэдэг чинь тийм дайралт байсан байхгүй. Бидний чадамж, бидний одоо тэр хийж байгаа юм дандаа тэгж нэг нураас нь, унтраас нь үчинтэй дайралтууд байсан учраас бид нар бас тэрэн дээр жоохон эмзэгэд байдаг гэж магадгүй. Гэтэл хүүхдэд хориг тавьж болно шүү дээ. Тавихтаа харин хамгийн гол нь Тавихтаа хамгийн гол нь яаж хэлэх хэвтэй. Одоо юу тий хүүхдэд чинь одоо за одоо германаар ингээд тийш монголоор зааж би жоох монголоор хөрвүүлж бодотох юм. Хүүхдийнхаа хийж байгаа юмыг яг таа хүүхдээ чи дандаа ингэдэг ч юм уу одоо чи гэдэг юм юм биш тэр хүүхд чи муу биш штэ. А гэтээ зөвхөн сайн нэг хийцэн юм ч юм уу те сайн нэг үгэнд чи ороагүй юм чинь л одоо таалагдаагүй учраас тэрийг шүүмжлэх гээд одоо тэрийг л болохгүй гэж хэлэх гээд тэрийг л хэл. Би наадхын чинь дургүй. Би наадхын чинь дургүй. Би ийм юм дургүй. Чамд ингэж байгаа чинь одоо чиний сайн нэг хийсэн юм чинь ийм юм үр дүн гарнаа тийм учраас болоо гэд хэлэх чинь нэг онд хүүхэд ойлгоно. А тийггүй би чиний ээж болохоор хэлж байна тохой бол
дандаа яхаар ингэчээдээ. Гингут нөгөө хүн би дандаа ингэдэм чи. Оо тэгвэл би муу юм байна, муухай юм байна, хин нэг юм байна гэдэг ойлгох. Тий. Тэгэхээр тэр нэг үгний сонголтын ялгаа чинь бас айгүй чухал байхгүй. Би герман эцэгчүүдийг бас ажиглалаа л гэдэг. Герман эцэгчүүд дандаа өөрийнхөө ингэж нөгөө мэдэрч байгаа мэдрэмжээр их ярьдаг. Би тэгэж одоо надад тийм онцгой мэдрэмж төрүүлж байгаа учраас би дэмий гэж бодож байна ч юм уу тий. Наа чинь чамаг чи одоо яг ингэж идэж болно хамаагүй. Хаалцтай цагийн дараа наа чинь чамаг гэцээ чи өвтгөн ч гэдэм үү тий. Тэр хүүхдэд тайлбарлаад хэлдэг. Тэр чинь нөгөө Монголд бас ховор штэ. Юу ч хэлэхгүй. Бойл гэж ин чамаг гар гэж ин яв гэж ингээд танаа гэж тийм захиран дашаасан хэлбэр тэгээ яриад байдаг болохоор нөгөө хүүхэд нь улам нөгөө тийм ингээл яах гэх намайг дандаа яагаад ингэж хэдэ би өөрөө яачаад байгаа ингээд тэгээд нэг юу өсөл гэр бүл юм бас нэг тийм үйл ойлголцол үсэл нөгөө хүүхэд нь тэгэл том болохоороо бас бид нар шиг ингээл жоохон нэг эмзэглэлтэй тий яагаад зур намайг тэгээд хэвчихсэн яагаад би өөрөө юмний цаанаас энийг яагаад ингэж байгаа гэдэг яагаад гэдэг асуулт тавьж чаддгүй байсан юм болчтой юм тиймэрхүү юмнууд бас байгаа нөгөөс яах вэ тий тэр чинь бас нэг тийм цаг хугацаа шаарддагдаад ингээд ах асуудал одоо хоёр насны юу гэдэгт монголоор хоёр насны синдром гэдэг үлээ. Одоо тэр нэг тэр чинь айгүй том асуудал шүү дээ. Одоо герман хүмүүсийн хувьд бол бүр ингээд бүр тэр чинь сэжлэх ухаан. Одоо тэрэн дээр тэгэл айгүй их ингээд хүмүүс асууж ирнэ. Тэ би хэлдэг байхгүй. Тэр бол секундны асуудал. Тэр хүүхдүүдийг доош нь одоо тэ арилуулж чадахгүй буулгаж ирэх үү эсвэл цаашаа хоёулаа бухимдаад уурлаад хөлс тэгээ цутгалдаад ингээ явхуу гэдэг чинь уг нь бол нэг секундын цаад асуудал л байхгүй. За бүр өсрөөс нэг минутын л асуудал. Тэгэхээр нөгөө эцэг эхчүүдийн өөрсдийнх нь нөгөө анханасаа энэ нөгөө бодож байгаа сэтгэлгээнээсээ өөр гаргаж байгаа тэр нөгөө бодсон одоо тэгээ энэ одоо тийм дэлгүүрт арах юм бол надаас тийм ихэд ингээ ойлгож халах хашгирандаа ингээ дэлгүүртээ нэг дээр орж байгаа бодол юм. А хоёрдогт нөгөө хүн нь яг ойлгож халах хашгираад ирэхлээр нөгөө төч нь бүр дараагийнхаа алхам руу ороод ингээ тэр хүүхдэд ерөөсөө ямар ч боломж олохгүйгээр эцэг их шүүд бодлоороо бүгдийг ингээд ингээд аваад авчих жоохоо. Тэрний хооронд зүгээр хамаг газар хамт сууж байгаа л за окей хоёлаа нэг яачих гэдэг ч юм уу. Хүүхдийнхаа нэг тийм хүлээгээгүй тийм нэг реакцийг үзүүлчихэд л хүүхд чинь айгүй сониуч штэ. Үйн өдөө яагаад вэ? Энэ яг өнөөдөр өөрөөр олоод ингээд ингээд яачдаг аахгүй. Тэгээд тэр хоёр насны синдром гэдэг чинь өөрөө бас яг ганцаараа бүр айгүй том бийсэн шавц. Тэр их сонирхолтой. Тэгээд яг нөгөө хүмүүстэй яг тэр тухайн үед нь юм хийхлээр яг ингээ хариун гараад ирэхлээр эцэгчүүд бас их гайхдаг байхгүй. Яагаад л би ингээл хідэн сар жил тэр энтэй нэрвтэл бэлгүүр болсон дорч хүүхдтэйгээ хэрэлдэл хашгиралтай яваад байсан гэж бодоод. Гэх мэтчлээ тэр нэг үгний сонголт тэгээд нэг жоохон хүлээц нэг жоохон тайлбар үг нь ингээд энэ хүүхдийн хүмүүжилд айгүй том нөлөөтэй байхгүй. Тэрийг л хүмүүс ингээ жоохон ойлгоч юм бол бас хүүхдтэй бас ингээд гоё өөрөө өсөж тарниж боловсрч сурах боломжийг олгож өгөх юм боломжтой. Яг тэгэхээр тэр хэл хязгаартай өссөн хүүхэд яаж юм нэгдүгээр хүн өнгөө хүнийхээ хэл хязгаарыг хүндэл зурна. Өөрөөр хэл хязгаар гэдэг мэдрэмжтэй өгч чинь тийм. Би хүн дээр хэл хязгаарыг даахгүй. Би хүнтэй эхнэр нөхөр болсон ч гэсэн одоо нэг охинтой ч юм уу хүүнтэй найзлсан ч гэсэн би тэр хүнийхээ хэл хязгаарыг даахгүй. Тэгэхээр тэр чинь эрүүл харилцаа үүсэж байна. Хоёрдугаарт энд одоо тэр нөгөө ухааны хэмжээндтэй тэр яагаад тийм юм таа нэхлээ тэр хүн хүч чинь илүү юмд ингээ энергитэй хүч чадлаа зарцуулаад ах шаардлага байхгүй шүү дээ. Бухимдаал уурлаа л тий. Одоо ялангуяа нөгөө шилжилтийн насны хүүхдүүд чинь тэр тэгүү дотор нь ингээ ядчих буцаад нөгөө очроо олохгүй нөгөө ээж хоёр нь өөрөө хүүхдтэй жоохон сэлгүүртэй зааж өгөх байтал нөгөө хүүхдтэй хамаг юм өгцөн нөгөө хүүхдүүдийнхээ үгээр болцсон нөгөө хүүхд нь хаа хамааг үсчээл хамаг ингээд хүч тэхээгээ бараад ингээд ахарч яаж тэр хүүхд нь толгойн хөгжих юм бэ? Тэр чинь уур уцаар тэр одоо энэ дотор нь болохгүй байгаа бүх юмтай ингээд ноцлцаар агаа л нэг нас бид хөрөх тэр насандаа хүрээл тэгэл цаашаа тэр хүний чинь одоо өөр хүнтэй харьцаа одоо юу ихнэр бүхний асуудал бүх юм чинь ингээд асуудалтай болох тийм одоо магадлал өндөр байгаа байхгүй. За баярлаа. Мужид гэдэг өнөөдөр тэг. Ямаа яг ярьжсэн чи яга бүгд өөр юм сэтэрлээ. Ерөнхийдөө ондрахыгаа дараа дахиад нэг эзэмрийн эзэмтэй ярилцсан дахиад нэг оролцуулна. Эхний хүүхдийн эхний асуудал тэгээ хүмүүжлийн асуудал юм хэрэгтэй. Нэг орлого явуулъя. За. Нөгөө хүмүүс за өөр гой сэтгэв бэ нүү тайдт маань. Одоо надад миний ярилцлага бол ерөнхийдөө ингээд асуултууд маш хураагдаад дуусчихсан. Алтсан доо. Тэгээ сэтгэв гарч ирээд л дээ шүү дээ. Бид хуурал бос сувхаараа бол ингээд
Орой жижиг ярьчдээ штэ баах юм. Яг одоо бид хурын хувьд нөгөө нэг айгуу том сэтгэгч бас нэг нөгөө бас нэгэн 30 нэгэн гарч марцсан. Тэгээд жоохон өөртөө байгаа олч гол юмны учрыг цаадлаг тайлчих гад те ямар учиртай юм бэ? Бид гурч бас нэслэл нэслэл хийгээд тэрнийхээ хүрээнд юу мэдэрч ийн яаж ийн тэр талаар бас их их ярьдаг. Ерөн их олон юм ярьдаг та. Тэгээ яг ингээд тулцсан чи юм нь орчихгүй те. Тэгвэл би ажил дээр гарсан стресс ерөнхийдөө ингээд ажил чинь 7 хоногийн 5 өдөр 8 цагаар ажиллана гэдэг бол маш стресстэй байгаа. Хажуугаар бас хүүхдтэй байгаа тийм үү. За тэгэхээр энэ стресс юу гэж хэлж байна? Асуу ер нь одоо ингээд үгүй ажил дээр гарах нэг асуудал гарч ирж байна шүү дээ. Тэр нь ингээд гэртээ урж ирэхлээр аа гэж ингээд амар их бодогддог тийм скол юм. Тэгээд хичээл таг хичээл хүрээл ирмээр байдаг гэсэн чинь ингээд одоо хич дуусаагүй ажил ч юм уу тийм ингээд нэгэнгүүт тэрэн дээр бас асуудал гарал тайд маань яаж одоо стрессээ тайлж байна? Тэг янз бүрийн юу байдаг. Одоо миний хувьд жишээлбэл би энэ ажил гэрийн хоёмыг бас аягүй салахыг оролддог байхгүй тийм. Яг хоо ажил дээр очиод нэг чигдгүүлдэг. Гэхдээ яг ихэнхдээ яг ингээд бүр өөрөө мэдчих хийдэг юм уу гэхээр гэрлээ гоо үү дээр орж ирэхээс өмнө яг ингээд зогсоод амьсгал хаваад тийм би одоо ажиллаа ийшээ авч орохгүй шүү гэдэг. Тэрийг бол би яг ингээд санах болгонда тэрийг бол хийдэг. Тэгээ нөө манай ажилчин бас аягүй юу ихтэй стресс ихтэй. Тэгээд яг хоо стресс ихтэй бодоод байгаа шалтгаан нь одоо бас нөө олон үндэсний олон хүмүүс ингээ зөвхөн германчууд биш ингээ ирж байгаа тэр чинь бас бидний хувьд аюул стресс болоод байгаа. Тэгээ тэрийг яах юм бол манай дүү ирчээд намайг жоохон германчцсан байна гэдээс нь гэхдээ нэг миний нэг арга болохлаар гэртээ ирэхээс өмнө би нэг 30 минут ч юм уу өөртөө цаг зарцуулах юм байна. Тэгээ газар ганцаараа сууж байгаа кофе уух ч юм уу тийм. Эсвэл ажлынхаа хүнтэй тарч явж байгаад хоёулаа дундаа нэг жоохон пауз хийгээд нөгөө хүн маань ч гэсэн гэртээ очиад шууд ингээл ээжийнхээ ажлыг хийгээд цаашаа явах учраас одоо нэг жоохон сууж ингээд ажил мэдэл ярихгүй өөр юм уу ингээд ярьж жоохон инээж хөөрж байгаад ч юм уу тийм. Тэгээ би ганцаараа бол ингээд дугуйтаа ихчлээ явдаг. Тэгээ дугуйтаа явж байгаад нэг орж ирэхээс өмнө боломж нь байгаад би яг л нэг гэртээ тэр цагт ирэхгүй л бол дунд нь жоохон нэг 30 минут ч юм уу пауз хийж. Тэгээ хэрвээ би пауз хийж чадахгүй бол заримдаа би орж ирээд үнэнээ хилдэг. Заримдаа орж ирээд үнэнээ заримдаа орж ирээд үнэнээ хэлээ. За одоо 30 минут одоо нэг хэдэн минутын пауз хэрэгтэй. Тэрний дараа хоёр одоо хоёр хүүхдтэй хүссэн юм а ярьж болно. Одоо тэр хүртэл бол надад та хоёртай ярих одоо юу болох. Одоохон дээр хав тайван байлгач гэх. Би шууд үнэ хэлдэг. Хитэр хийх. Одоо тэр бол өдөр болгон биш шүү дээ. Үнэхээр би ингээд ажил дээр айгүй стресстэй, гэртээ ирэхээс өмнө хэцүү байгаа үедээ бол тэгж хэлчихлээ яг та. За Андрагийн маань үг болохоор а би бас одоо хоёр хүүхэдтэй тэгээд бүтэн цагаар ажилладаг байхгүй юу? Манай ажлынхан тоо улсын байгууллагад орсон чинь ихийн тайл цайд буюу одоо хагас цагаар ажилладаг юм байна. Эцэг эхчүүд юм хүүхэдтэй хүмүүс. Тэгээд намайг бүр гайхаа хоёр хүүхэдтэй хэрэг чи яаж бүтэн цаг ажиллаад байгаа юм? Яаж ингэж болгоод байгаа юм гэдээ гайхаад байна. Тэгээд яг яах чар гурд нь бол ингээд илүүдтэй үлдсэн ажлын стресс байх юм бол тэрийг бодоод ингээд шүнжин унтахгүй, нойр үрэхгүй яг тийм байсан. А тэгээд сүүлийн хэдэн сар яг гадтай нь юу гэхээр одоо бэлтгэл хийж хэлж байгаа те нэг багшийн хичээл цуугаад одоо яг өөртөө цаг гаргаад те өнөөдрийнхөө ачааг би маргааш руу авч урахгүй гэдэг оройдоо те өөртөө 5 минутын цаг гаргаад ингээд бодлоо цэгцлээд өнөөдрийн одоо стрессийг өнөөдөртөө орхиноо ардаа орхиноо одоо цаг дээрээ төвлөрөөд амьдрах хэрэгтэй байна гэдэг одоо дадал болох ба хичээж байгаа байхгүй. Тэгээд ирэхээр яг ингээд бодол санаагаа бүгдийг зэгцлээд ирэхээр гайгүй тайвшиг ирж байгаа. Тэгээд дээрэс нь яг хөө ингээд суудлын ажил хийдэг болохоор ингээд бас хүзүү, гар хөшн, бие үүдэн тэ тэрийгээ ингээд йог хийгээд жоохон тасал хөдөлгөө хийгээд арай их хөдөлгөөлөхгүй үзэж байгаа. Тэгжэл жоохон стрессээ дарахгүй бол яг ингээд ажиллаас орж ирсэн одоо ундрах хэлдгэр тэ ингээд яг тэр чигээр амьдрах юм бол ер нь бол ингээд дэлбэрхэд бэлэн. Тэгээд хоёр хүүхдтэй цаг зарцуулж чадахгүй бүр ингээд юу юмд ч нэг өөрийгөө одоо ачааллуулж чадахгүй байгаа учраас уур үрээд тэ бүхэндээ гэдэг. Тэгэхээр одоо хоёр хүүхдэд цаг гаргах юм бол өөрийгөө ихлэх тайлшруулах хэрэгтэй. Сүүлийн үед тань бэлтгэл хийгээд аюул тааж болж байгаа. Тэнтэр тэнэ өөртөө цаг зарцуулах гэдгийг ингээд жишээлбэл зарим хүмүүс аюу буруу ойлгож идэх байхгүй юу? Жишээлбэл би одоо бас заримдаа 2 морь хоргор гав ганц ийш тийш явчихдаг байхгүй юу? Тэгээд тэгэхээр одоо хоёр хүүхдэд ээж хүн биш ямар сони юм аа ямар муха амиацгээ зарим хүмүүс ер нь жоохон тийм үйлс үзэлдэг. Би юу гэж хэлдэг байх гэхээр ад жаргалтай ээжээс ад жаргалтай хүүхдүүд гарч ирнэ. Би гэр бүлийнхнээгаа төлөө хүүхдүүдийнхээ төлөө байлаа гэд хамаг юмаа ингээд те бид тэ тэр бүх бүтэн цагийн ажил хийгээд би зарцуулах юмаа зарцуулж байгаа. Дээрэс нь би өөртөө ингээд
өөрийгөө тайшруулахад одоо тэр юм авч чадахгүй бол би ингээд хүүхдүүдтэй өгч чадаад тийм чадал байхгүй тийм энерги байхгүй болно. Тэрийгээ би нөхөөд авчих юм бол ажиргалтай ээжээс ажиргалтай хүүхдүүд гарна тийм учраас тэр бол надад асуудал шүү дээ. Тэгээд миний тэрийг бол хөөсэй гэж яхаа заримдаа сонио хүлээж аваад тийм. Манай гэрийнхэн мэрийнхэн бас дэмжин. Гэтэ манай дөөмөө бас заримдаа нэг ёо германч юу гэсэн үг вэ? Ээж хүн гэж оо хүүхдүүдээсээ пауз авна гэж юу гэсэн үг юм. Ингээд би үгүй тийгээр тэр чин тэгэл тгээс сурчих юм бол би надад ингээд гоё юм шүү дээ. Би хий хиндээ ингээд миний хүүхдүүд гэсэн тэрийг хүлэн зөвшөөрөхгүй хүлэн зөвшөөрч байгаа гэж. Тэгээд тэгэхээр тэрийг бас жоохон хүлээж аваад сонир хүлээж аваад гэдэг зарим хүмүүс. Ер нь бол хүүхдтэй зарцуулах үедээ дандаа хамт байна гэсэн үг шүү дээ. Тэгээд ингээд манай нөхөр болохоос чамаг аягүй дэмждэг ингээд явлаа гэхэд бол зүгээр явуулчихдаг байхгүй. Тэгээд би нөгөө араас уулзтаад авахгүй ерөөсөө 4 5 цаг ер нь шүнжин найзуудтайгаа уулзаад суусан ч араас залхахгүй. Нэр зүгээр ингээд хүмүүс сонсох юм бол ямар сони юм бэ? Тийм хүүхдтэй гэж ингээд ерөөсөө хүүхдгүй юм шиг явах юм аа гэж бас. Бас яг эмэгтэй хүнд бол хэрэгтэй. За аав нарт баярлалаа. За тэгээ гэсэн асуу. Тэгээ маань бол хүүхд одоохондоо байхгүй гэхтээ стресс яаж тэлдэв нөө? Тийм нөгөө би чинь хүүхэд байхгүй болохоорс надад ч чөлөө цав ихтэй. Тэгээ чөлөө цав найзтайгаа өнгөрөхийг бодно. Найз нар манд ажилтгийн зам нь олдохгүй дандаа миний хүснээр тийм дандаа миний хүснээр байхгүй. Гэхдээ ер нь бол тийм миний хувьд бол бас нөгөө юм чинээс яд тийм ингээ нөгөө мэдгүй одоо салбарын хүнд ингээд би тэр үеийнхаа одоо нөгөө нэг ажилтаар гарсан проблемыг яхаж ингээл баг нөгөө нэг үндс түүхээс нэхлээд ярих хэрэгтэй болдог тийм тэгэхээр чи бас жоохон төвтэй тэрний оронд заримдаа бүр нэг хит стресстэй одоо бүр нэг ямар нэг юм тохиолдсон юм ихтэй ярих үедээ ч юм уу одоо ажлынхаа хамт олонтой тийм сайн ойлголцдог хүмүүстэйгээ хамт олон найз болсон хүмүүстэйгээ нэг нөгөө мэрэгжлийн хүмүүстэй ярилцахаар бас юу н амархан байдаг л да. Тэгээд нэг стэтгэн гисэн гээл тэгж байгаа юм чинь гээд нэг ингээ ярьцгаад нэг тайшширчдаг байхгүй яа. За сайхан болчихлоо. Тэгээд дараа нь нөгөө Монгол найз нэрийгээ энэ хоёрыгөө завтай болох хүртэл 7 хоног дистатра хадгалж ш тэгж байгаа л даа. Би дараа гаргаж ань. Тэгсэн чинь тэгээд тэрний л ойлгийг ингээд тэгээд нэг яриад бас миний хувьд л юу н стресс гараа явчихдаг л да. Тэгээд бас яг бид гурав чинь энэ хоёр хэлж чинь тэгээд бас нэг сүлийн үед жоохон нисгал хийгээл нөгөө нэг амсгал болгонд тийм нөгөө уурлаад ий гэсэн тийм нөгөө сонирхол байхгүй болчихд юм байна лээ. Тэгээд аль болохот өөрөө заа за уурсгалаараа л явж штэ гээд тий. Тэгээд өнгөрөөд болчихд юм байна лээ. Тэгээд ер нь бол миний хувьд стрессээ тайлах нь бол тий. Тэгэ нөгөө хүүхэд намайг хүүхдэд зарцуулт цав гэж гаргадаггүй болохоор би ч нөгөө нэг өөрөө өөртөө бас ганцаараа байх цаг надад их хэллээ. Тэгээд нэг өөрийнхөө өстой дуртай юм хийгээд гүдэлчвж юмэгүү зур зөвхөн үзээс уусан ч гэтэл надад амарл болчдөг ботхоор тийм л актер тийм сүхий стресстэй байдгүй байх. Ер нь стрессээ бол дор дор нь бараг тийе гаргачаад байдаг байх шиг бодчих. За. За баярлалаа. За ингээд за тэгэхээр хэдүүлээ ингээд өнөөдрийнхөө бичлэгийг өөрөндөрлөе. Надад одоо миний урилгын хүлээж авсан та бүхэнд баярлалаа. Ажлын маш өндөр амжилт хүсье. Мундаг эмгэгтэйчүүд байна. Үзэгчд маань гэсэн дээр маш их зүйлийг одоо сонсож хүлээж авсан байх гэж бодож байна. Тийм учраас та бүхэнд маш их баярлалаа. За тэгээд ажил амьдралд маш хөндрөө сүндэр амьдралд хүсье. За тэгээд баяртай нэвтрүүлэгт оролцсонд маань баярлалаа. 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 За.